Заасан байцгаана уу ТV8 телевизээр үзэж байгаа та бүхэнд зөв entertainment YouTube сувгаар үзэж байгаа ТV8 Mongolia page-ээр үзэж байгаа бүх хүмүүст яг энэ цаг үеийн мэндийг хүргэе. За өчтөрч гэжтэй өнгөрсөн дугаар дээр одоо Японд даруулга буюу даруулгатай хувцгийн page-ийн админ орсон байгаа. Тэгээд бас нэлээд нэлээд хүмүүсийн сэтгэлдүүдийг би харлаа гэсэн. Яагаад ийм хүн оруулж байгаа? Оруулах хүмүүс унтсан юм уу? Оруулах хүн алдахгүй байгаа юм уу гэсэн хүмүүс маш их байлаа. Тэр хүмүүс тандж хэлэхэд маа нэвтрүүлэг нэгт олны танил хүмүүстэй зөвхөн ярьдаг нэвтрүүлэг биш ээ. Сонирхолтой ярилцхад тэр хүнээс сонин содон зүйлүүд гарахаар тэм хүмүүсийг бид нэвтрүүлж нэвтрүүлэгт оруулдаг. Зөвүүн гэдэг чинь олны танил хүн гэсэн үг биш ээ. Зөвүүн гэдэг чинь хов хүний өөрийнх нь зан арын шин хийж байгаа ажил, хов хүнийх нь үзэл бодол нь зөвүүн байгаа тэр хүмүүсийг оруулдаг. Зөвүүн гэдэг нь дандаа лаг гэсэн үг биш. Онцгойч байж болно, гоёч байж болдог те. Тэрийг бас манайхан сайн ойлгоорой гэж би хэлмээр байна. Тэгээ өнөөдрийн зочин бол бас яг адилхан. Та нар бас яг хараад шууд танихгүй юм агаадгүй. Аа ер нь бол одоо Монголоо гэд сүүлийн үед бас энэ Фокер Мокертэй холбоотой лайв энэ төр хийгээд байгаа нэг ийм хүн байна. Тэгээд жинхэнэ дэр нь бол Батсүр буюу Монголоо өнөөдөр нэвтрүүлэлтээ үрж оролцуулж байна. Тэгээд ирсэн баярлаа. За. Би одоо мөрөөдө тоглоомч ингээ танилцуулчихвал болох уу? Тоглоомч байсан, тоглодог байсан чи одоо болно уу? Тоглодог хүмүүс ер нь бол мөрөөдө тоглодог хүмүүс нэг тань нь штэ. Зөвхөн мөрөөдө тоглоомч мэдхгүй, ажил гэр, сургууль гэр хоёронд явдаг хүмүүс бол нэг танихгүй штэ. Танихгүй. Заавал мөрөөдө тоглоомч танин ажил гэр хооронд одоо юу гэдэг энгийн одоо энгийн амьдралтай хүмүүс бол нэг танихгүй. За. Миний нэр сонсоочгүй. А мөрөөдө тоглоомч хүмүүс бол 100-ны одоо 100% хуваалаа ихэд одоо 100-ы 40% намайг тань 20% сонссон байдаг юм уу те намайг? Аа. 30% ч юм уу сонссон байдаг байхгүй юу? За, юугаараа ингэж хүн танигдаад байгаа? За, би юугаараа ингэж хүн танигдаад байгаа вэ гэвэл одоо ийм өчтэй юм аа. Би одоо надаас юу бол юу асуу? За, тоглоомны талаар. За. Би юу гэдэг зүсэг алдахгүй, гацхгүй, төвдрөхгүй ярих чадвартай. За. Тоглоомны тал дээр. За. Энэ бол яг миний мэрэгжлийг биш. Зүгээр би сурцсан юм одоо сураа бохгүй гэдэг шүү дээ, тий? За, хоёулаа бүр эхнээс нь явъя. За, хоёулаа гой шатраалтай явъя. За, эхлээд танилцъя. За, тэгээ. За, энэ Монголоо гэж залуу За 10 жил ихтэй сургууль хаан төгссөн тий. Ер нь яг хувийнхаа мэдээлэл. Аа ер нь хувийнхаа мэдээс өөх ёстой юм тий. За тий. Би Сэлэн аймгийн Дулаахан тосгон, Шам суурин Дулаахан тосгон гэж байдгийг. За. Их сайхан байгальтай газар байгаа да. Тэгээд тэнд 81 оны 218 төрсэн. За. Аа би тэнд 8 жил төгссөн. Сэлэнгэд бунцанд нэмж 1-р жил 1-р үлдэлээс авахлаа яг хаана хөөгдчихгүй юу? Ягд. Яг их сахилахгүйсэн. Аа. Ер нь их сахихгүй хөдөлгөөнтэй барилддаг, спортоор хичээлдэг нэг яг таа. Тэгэл за тухайн үед энэ жоохон хөдөлгөөнтэй л хөвгдөөс ахгүй. Байрнаас ч хөө байранд биш ахгүй. Байрнаас хөвгдөөс сургуулаас хөвгдөд муу сурдаг гэд. За тэгээ хөвгдсөн байдаг юм байна. За 99 он зарлан ирээд 99 он цэгт явсан зүг маянд. А би тухайн үед хөвгдөхдөө энгийн нэг хөвгдөөс. А тэгээ тоглоом моглоо мэдхгүй. Билиард тоглоод, билиард хөөх мөнгө олчдаг. Манай цуг байрнаас хөвгдөд бүгд мэдж байгаа. Сургуульд явахгүй билиардд очиж гөөхний мөнгө хожоо яваад байдаг хүүхдээсэн. Тэгээ байранд өрсөх гөөхөө авчиад тарааж маргаагаад тэгэл явж байгаа гэсэн. Аа тоглоом моглоом гэж мэдэхгүй байлаа шүү дээ. Тэгвэл чинь буур гэдэг тоглоом байсан. Буу гэж байсан. 21 татна. 20-ны ходроо гэж байсан. Тэр үед би тоглоом гэж мэддэггүй байлаа. За зүүн байнд би цэрэгт явлаа. За цэрэгт чад аа илвч юм болсон да. Илвч юм болсон. Тий. За яг тэ нэг илб үзүүлэхгүй юу манаа нэг салхилын ганц гэдгээр манаа дэлгүрч байсан салордагч тэр илб үзүүлэхдээ би ганц миний ганцхан мэддэг илб үзүүлэхгүй юу өөр илб мэдэхгүй шүү дээ тэгээд би ахаа наа илбэж би мэднэ гэд нөгөө илбийг би үзүүлчихгүй юу заад гүж гарч яа үзүүлгээд цэргүүдэд тэгээд цэргүүдэд үзүүлс чинь одоо Батари Ахмад гэж байсан зоо отол гэж хүнд 32 дугаар ангийн захч үзээ сайд төгсөө гарлаа тэр Ахмад байсан А тэгэд тэн гол тэр ахмад орж яад нааш аваад гээд тэгээд илэв үзүүлгээд нөгөө офицер тушаал өгдөг. Би цэрэг хүн. Тэн гол нөгөө нэг илбнээс ингээд цохоогоод авч өгөхгүй юу? Цохоогоод тэгтээч копер билд ингээд авчихай. Одоо би дүн шинэ цэрэг штэ. Хин гинэ? Копер билд. Аа за нөгөө нэг илвч юм байдаг. Аа тий цэрэгт намайг бүтэн жил копер билд ингээд дуудсан. Батсур гэдэг нэр өөс хаягдсан. Жигсаал дотор байж тэл нөгөө нэг би одоо лоотор Ахмад торон цэргэн штэ. Орж ирэв. Хөө копирилд ингэ. Би юм уу? Гараад иргээл. Дуграхгүй бол дуграач гээд. Нөгөө нэг ганцгч чинь хөшиглөөл. Шахлат дотор дуграач гээд. Би гээд. Тэгэд бүтэн жил копирилд ингэ дуудаасан. Тэгэд ер нь хүзэртэй холбогдсон юм уу? Тэгэд хүзэртэй холбогдсон. Орой олго нөгөө ганцгч гээд
манад дэ төрчтэй. Унтахтаа на коблд наш гэдээ дуудаад офицерд нь өдөр янагдлаа. Оройн нөгөө нэг ганцхт янагдлаа. Нэг илб үзүүл. Тэгэд унт. Би ч хүн штэ. Унтахын тулд би илбийг цохоно. Ямар нэг арга тэр хүний хуурах хэвээр. Тэгэд нэг тийм цэг тахт хөдөлгөөд хэлсэн болохоо тэр ч юм уу. Нөгөө нэг манай ганцхт дээ тамхинд явуулдаг гэсэн. Халууд юм байрлаа. Тэгэд би ороод нэг илб үзүүлээ. Тамхи хөчөөж гээд тэгдэгээс эхэндээ бол нэг шанаад чих хоёр шиг тамхи хөчөх гээд ордог ус халуудлаа зөрөгтөө ордог ус. Одоо энэ шүүд бол байхгүй шүүд. Цэрэгт бүгдийг ахуулсан. Дандаа нөгөө тамхи авахгүй шанаад дуусаагаад. Тэгээс үүдээ элб үзүүлээ гэж ордог ус халуудлаа. Тэгээд цэрэгт би яг хаа 365 хоног тамхи гэдэг нь тасраагүй. Цэрэгт ч тамхинд орсон. Өөрөө тамхинд орчих жоох байхгүй. Нөгөө тамхи зөөдөг хүн чинь тамхиа нуугаал гадаа мада нуугаж ингэж орсаа сүүлдээ нөгөө Нөө цэргүүч нь 0 дөрөвтө тамхит дунгуудлал нь би нэг гаргаж өгөөл. Тамхин ингээ алдсан болж штэ тухай үеийн тамхич аах. Тэгэн гол би гаргаж өгөөд бүгд над дээр шаваал. Тэгэл өөрөө тамхиар нь тасаж үзэг. Тэг цэргээс ирээд. За цэргээсээ дингэлээ би. А зүүн мэд байж байгаа ногоонд явдгийн зүг хараалаа. 100 цэрэг аваад. А би бас нэг хөрхөн арим маш таар цэрэг бэлтгэлээ л гэжсэн болохоор нэг дэтрүүс цол авцсан. Тэгээ 100 цэрэгтэй зүг хараагийн үнэхтэгтэй газар руу ногоонд явлаа. За би ногоонд яваад тухай үедээ тэнд одоо ч манай найзд байгаа тэр үед над танилцсан найзууд аа ингэдэг юм тэнд эхнэр авдаг юм. За мэдээж өзвөрөг тарин гэв амралтын газар үнэтэй газар мэдээж хөдөлгөөний төв эхнэр авна штэ. Хөдөлгөөний мото хүн эхнэр авахгүй штэ тэр олоо үед дундаас. Нутгийн задуучууд харамсна намуу зодох гэж ирнэ. Гэхдээ одоо үед тэр манай жокер гээд найз байгаа нухсаа гээд найз байгаа одоо үед нөхөрдөг мундаг найзууд бүгд намуу зодох гэж ирсэн. Яг түр тэр аймгийн ганц согоог нь авчихсан байхгүй. Хамгийн их хүндэлдэг байгаа. Үгүй эгөө. Одоо л байхгүй байгаа. Тэгээд хамгийн өрхнийг авцсан байсан. Тэр суманда бүр хамгийн согоог нь авчихсан. Тэгээд наав зодох гэж байна. Би цэргүүдэд үлдгээд ганцаараа гардаг. Зодохсоор байгаад юм ярьсаад мартаа гарчдаг гэж ярьдаг одоо хүртэл. Зод чадахгүй. Тэр сумынхан. Их их тэр. Өө зодохгод ирж байгаа шүү дээ ална гэд. Тэгэн гол нь би өөр ганцаараа гараад мориноос нь буулгаад өндөр өндөр сайхан залуучдаг. Бүгд нэгэ юм ярьсаар хагаад нэг мэдхэд зодхоо мартаа явж идэг гэж байгаа юм. Тийм бол би юм ярьдаг аахгүй юу? Гэхдээ би бол сэтгэл зүйч мүүч биш те. Ярины чадвар сайтай гэж боддог уу? Монгол өрөөгөө те. Би ер нь сэтгэл болгоноор одоо ингээ телевизээр гарч ирэхэд жоохон бигээ хураачих гээд байгаа шүү дээ би. А тийм болохоос би зүгээр энэ тэтгэж яа надаа энэ телевиз шиг өөр газар таарах юм бол би чиний өгсөн сэтгэл болгоноо би чамтай ярина. Би яагаад гэдэг нь сэтгэл болгоноо амьдрж үтсэн болохоор. За ямар ямар сэтгэл төр амьдрж ирсэн. Ой яг хөө тэр хүний амьдрэх сэтгэл зөө ямар нэг зүйл ажил хийж үзлээ тий. Ян зүйн баригаар босгож үзлээ ян зүй. Тэгээ би цэрэг байхдаа лоувер гэж юу юм? Монголоор. За лоувер гэдэг чинь юу юм бага юм. Элэг бүтэж ондоо лоувер гэж байна. Хоёр сэтгэлээ халихгүй яг ярэш үзээ. Лоувер гэж юу юм? Лоувер гэж юу юм бага юм. Чиний мөнгийг чамд мэддэхгүй зүгээр тоглож авж байгаа юмыг лоувер гэдэг. Мэддэхгүй зүгээр тоглож авч байгаа. Тоглож байгаа шүү дээ. Одоо хоёулаа мөрөдө тоглож байгаа шүү дээ. За. Тэгэхээр зүгээр ингээд одоо хоёулаа яндогороо нам хожичглоо гэж бодоод байгаа шүү дээ. Одоо хоёулаа тоглоно. Тэгэхдээ ямар нэгэн одоо чинь ийм баг. Тий. Би ийм баг. Олон аавыг хүүгд надад мөнгө алдсан. Аа би тэнд яад дандаа авдаггүй би дандаа пул хаус өгдөг. Пул хаус. Өөрөө би покер авдаг. Арай томоод ийм авдаг хэвгүй. Зүгээр ганц хоёр тоглож байгаа л пул өгөөд покер авчдаг. За одоо хэлэлцүүлээ харъя. Одоо чадах уу? Юу? Одоо чадлаг байхгүй. Пүл өгөөд өөртөө покер авчихсан. Тэгээд чадлагаа гарна. За харин ондоо шүү. Гаранд орцсон уу? За тэгээд энэ лоувер яагаад хийгээд байна гэж вэ? Лоувер хийгээд байгаа юм биш. Алиг ч. За би энэ хүзэр чамд зориулаад авцсан юм сая дэлгүүрээс. А за. Тэгээд яагаад лоувер хийж хүмүүсийн мөнгөийг аваа? Тэр мөнгөөр юу хийх вэ? За ийм байсан. Тэр удаа ингэж мөнгө хүний мөнгөийг аваа. За би байж та тий. А би их хэмжээний мөнгө авдггүй байлаа. За хэр хэмжээний мөнгө авдаг вэ? За зүгээр яг нэг зөв хэмжээний 100, 200, 500 тий. 1000 100,000 шүү дээ тий. Тэр чинь их мөнгө биш юм уу гэж. Хүний тэр хөдөлмөрлж олж байгаа. Хэрвээ тэр ингэж байгаа шүү дээ. 200,000 төрчих их биш үү? Ийм байгаа шүү дээ. За. Юу яаж байгаа ингэж байгаа юм. Тэр хүн намайг бас шулах гэж тоглож байгаа шүү дээ. Гол нь бодоо үз дээ. Хоёр хүн 100 жанхын зурлах нэг төрөлдөг шүү дээ. Аа шулах гэж угаасаа нөгөө нэг мөрөд тоглоомч айлын нь хожих шүү дээ. Айлын нь хожих гэж тоглож байгаа тий. Гэтэл тэр хүн чинь чамайг нөгөө нэг лоуэрдж байгаа гэж лоуэрж байгааг мэдхгүй. Тийм тийм. Харин лоуэр гэдэг нь тэрэндээ байгаа аахгүй юу? Лоуэрж байгааг тийм мэдхгүй намайг. За. За хоёул харъя. За. За над яаж хүн за энэ хүзэрэг ийм учиртай юм. За. Би Монголд бас төгс бишээ. За. Энэгээр. За. Надаас амар мундаг мундаг хүмүүс байна. Бага уу гин. Би ч танд тэднийг. За. А тэдүүн
Надад тоглохгүй. Яагаад? Энэ юм баггүй да. Одоо энд нэг элвчин сууж байгаа хүнийг элвчин гэж харна тийм үү? Тэг барилгачин гэж харахгүй зү? Аа нэг лоурч хүнийг энэ лоурчингийн мэдчихэд лоурч гэж харна шүү дээ. Хүзүү тоглолт битээ тоглол лоурч юм байна гэдэг. Тэгээ тэрийг өөр нэг юм хийдэг хүн гэж харахгүй шүү дээ. Тийм үү? За одоо яг ингээ хүзүү тоглож байгаа лоурч гэж харна. Тэгэхээр намайг элвчин гэдээ айгаа тоглохгүй. Нөө лоурч гууд нь. За энэ хүзүүрийн бүх лоурыг би мэдчихэж байгаа юм. Би лоур хийлгэчихгүй. Тоглоомны газар ороход лоур ээж аа хүний хараа би шууд хилдэг. Хүмүүс айгаад хилж чаддггүй. А би шууд хилдэг. Наа лоур бол шудраг тоглоод гээд. Олон жилийн өмнөөс. Бүхэлд ингээд тоглоомны газрыг ороод базаад нураага тоглоомыг тарааж явсан түүхтэй. А Монголын одоо олонний танил хүний тоглоомыг тэгж явсан түүхтэй. Олон дэл хүмүүс соглох уу? Тэй тоглоодгүй. Яг та Монгол улс тэр чигээр тоглоом живсэн байгаа шүү дээ. За хоёул тэр тухай тусна яри. За одоо хоёлаа хараадах. За одоо ийм одоо тоглоход яадаг юм? Би ингээд дасалж маслах уу? Одоо ийм байгаа юм. Би нэг юм хэле. За. За гэж. Наа чинь өөр чинь жишээлбэл очих мод заяа энэ. За. Энэ. Зүгээр үзүүлчээ. Одоо одоо хийнэ үү зүтэй. Уга үзүүлэх гэдэг байхгүй юу? Хийж үзүүлнэ. За. Өөрөө покер мокер мэдх юм уу? Мэдэн шүү дээ. Аа за. Тэгээ найз нөхдөг бол тэгэл тоглох. Тэгэл энэ хараа ингээд ингээд хүн чинь их муухай ингээд бэлдсэн байдаг. Хүн чинь гэдэг юм уу? Би зүгээр миний стил байхгүй юу? За. Шоколад ийм одоо ингээд хүн харахад ингээд холиод. Хараа. Хуанхад ингээ холиод. За танах ингээд тасна. За ингээд тастаад өгөхөд эхний хоёр тоглолт Монголд хамаагүй. Би мөнгө алдна. Жичг мөнгө алдна. За. Нэг тоглоомч өрөөг үүдэг штэ. Чи 7 хожигд. Нэг хож. Аа том хож. Аа за. Ингээд би зүгээр хамаагүй мөнгө хийгээд байна. Ингээд. Энэ бүхнийг яагаад яриад байгаа бол энэ тоглоомын ертөнцөөс би өөргөө татчих байгаа байхгүй юу? Дараа хийдэж мөрдө тоглохгүй гээд. Одоо ингээд ямар ч мөнгө хийгээд байна. Би зүгээр мөнгө хийгээд байна гэсэн үг. За одоо ингээд дилгээ. За одоо ингээд дэлгэнгууд би танаа модыг харыг энэ. Төнгө танах 10 нэлцсэн байгааз. За нүүрэн дээр флаш унцсан байна. За. За нүүрэн дээр флаш унцсан. Би одоо гэлтэй байлаа энийг холигтой үзүүл болгоод хэж гээ. Одоо би гэл байгаа штэ. Гэл надаа миний флаш том флаш байдаг гэж бодъё. Танах идэж жив. Би идэж байсан ч хамаагүй ард нь нуугаад танах хожиж гээд ингээд авчин би. Одоо танад хожид өгөөд байгаа байхгүй юу? За. Хүнд одоо итгэж өгөөд байгаа байхгүй юу? За. Аа тэгээ нөгөө хүн чи одоо савсан мөнгө аваад хүн чинь нэг хоцсон, хоёр хоцсон, гурван хоц болно гэж тийм үү? Савсан мөнгө авцсан. За. За тэгээ сүлийн тоглоом дээр сүлийн гэхгүй юм тоглоом дундаа ингээд одоо нөгөө юу ч юм одоор хожоод исэн хүмүүс чинь за аваа үзтээ. Ингээ хос түүзнээс авдаг байхгүй юу? Хамаагүй хожин би. За байж гараа. Бэжи би энэ модыг хараа. Пүү. За. Бэжи дээ. Энийг хараа л утгах юм. Тэгээ надад сая эхлээд ирсэн мод нь юу вэ? Муу мод. Муу мод байгаад тэгээд хоцсон. Тэгээд дараа нэг хоёроо зүгээр яг нэг үзүүлж байгаа болохоос хоёр гурван тоглолт танах хожин шүү дээ. Хамаагүй чөлөөд би мөнгөө өгөөд юм гэсэн хэрэг. Мөнгө тоглолт. Тэгээд нүүрэн дээр ингээд за. За нүүрэн дээр ингээд нүүрэн дээр нэг тамга байна. Энийг бас харуул л ог нэг хэл зүгээр юм. За. За ийм учтай юм. Энэ дахаас гэсэн сэтгэл зүйн тоглоом баг юм. Гол нь. Хоёр гурван хоцсон чинь сэтгэл нь яг хөөрцөн байна тийм үү? Хөөрцөн байна. Энэ модыг авсан хүн намайг баг өрөөд ингээд бэлдсэн гэдгийг мэдхгүй. Мэдхгүй. Жичрэн. Хоёр гурван хоцсон байгаа шүү дээ тэр чинь. Хөөрцөн байгаа. Хөөр нь буугаагүй байгаа шүү дээ. Тэгвэл би альбаар дөрүүжингийн флаш гэж уншуулад дөрүүжингийн флашнд явна би өөрөө. Угийн дөрүүжингийн дотор унах юм энд. За ингээд цэцэг унжин тийм үү? За яа л стрэйт гэдээ унших болно. Би тэгээ бодцоод гоё ярина шүү дээ ингээд хоорондоо хүн чинь ярь тоглодгоо шүү дээ. Дөрүүжингийн юу тийм бэ? Хос дөрүүжин тийм үү гэл альбаар би өөргөө флаш гэж уншуулад байгаа байхгүй юу? Тэр хүнд. За энд дөрүүжиг хоёроог би мэдчихэж байгаа шүү дээ. Худлаасаа цагтлна. За флаш. Тэгээд дөрүүжингийн хоёр. Тэгээд ингээд флаш болчихсон юм байна шүү. За миний пул болчихсон юм байна. Ингээд ингэж унж байгаа шүү дээ. Тэгэнгүүт энийг би ингэж тавина. Нөгөө өндө флаш гэж уншуулах гэдэг байгаа шүү дээ. Энийг гурав ойрхон тавина. Ингээд за надаа флаш орсон гэж ойлгон танах. Өөрө том пул түүз бүл чинь том шүү дээ. Хэр баг хүн ирэхгүй. Хэр баг хүн ирэхгүй. Би бол олон аав түүз бүл өгч модын сэргээсэн юм. Өөрө даач татих бонгогоор аваад хоччихад байдаг басгас. Энд өөрт нь байгаа модыг хартай. Өөрт нь дотго гарт нь хоёр дотго бүгсэнд нь хоёр дотго унаад тэгээ бонготой би болохоор энэ түүц бүлтэй биш үнийг савуулахын тулд ямар амир бүгсэндөө одоосаа энийг яаж хийгээд байгаа юм да энийг бол би
зааж өгөхгүй. Гэхдээ зааж өгөхгүй л болж зааж өгөхгүй. Яагаад гэвэл ийм би хүмүүсийг уриадаад байгаа байхгүй юу? Мориото тоглоом юм ээ, бити тоглол. Гэдэг үүднээс ийм лайв хийгээд байгаа байхгүй юу? Тэн дээр тийм хийж байгаа болохоор би угийн зоригтой танад орж байгаа. Чи надад юу ч асууж болно. Би хариулах чадвар нь байгаа. Би энэ заван тоглоомд ороод эхлээд залуу хөх тахта их мөнгө хожиж ирсэн. Баар савар явдаг гэсэн. Найз нөхдөд юм зааж өгөөд ингээл мөнгөний үрд мөрөөл энэний мөнгө юм болдгүй байхгүй юу? Одоо би 40 гарч шүү дээ. 20 жил явлаа. Тэгэхэд энэ муха юмнаас бол би амьдралчгүй, орон гэрчгүй явж байгаа. Өөрөө. Би 20 жил яг хаяа 20 жил дотор нэг гэрмүүд амьдарч ирсэн да. Тэгтээ голцоо ихнийх 10 хэдэн жилд нь голцоо нийт юм яриа явлаа. Нийт юм яриа. Одоо тэгэд хоёулаа түр ярьлаа ч нэг ловер гээд тэ. Ловер чинь ахгүй юу? Тэг хүмүүсээс ингэж яваад сая бол бид сүлд тасаллуу. Сүлд чи ингэ таснаа мэдэхгүй байгаа. Тэгээ лөөрд үзнэ гэж юм аахгүй хамгийн гол нь. Тийм байх тийм. Хүн ингээд үгүй эгөө 2 3 хожиж ирэх хүн огчддаг аахгүй. Таслаач анзаардаг юм байна. Тэр хүнээс мөнгө авах юм байна. Болох юм байна гээд. Аа. Энэ хүзэн бүр танай ичдгийн дээр нь. Хүзрийн танай ичдэг аахгүй. Тэгээд ингэж өрөхгүйгээр хүзээгээ танай ингээ хараал тоглолч. Тэгэлэр миний бодлоор миний зорилго бол яг юм байна. Миний эмэлхөө. Аа. За энийг төр ялгч. Аа хэрэгтэй юу? Үгүй эгөө зүгээр ингээ яг хөтэ нэг. Би доор төв тавьчи. Аа за. Тий. За. Тэгээд За миний зорилго болохоор ийм байна. Би бодлоо. Би сквад ингээд за ах вэ? Жохон мэдрэл муутай юм болоо. Яагаад ийм гээ пэстэ тавиад байгаа? Яагаад хүмүүсийг гар гээд байгаа юм болоо гэж өөрөө би энэ дахиад үзүүллээ. Эрүүл мэндээ ч үзүүллээ. Яагаад сайн ээж ах гэчний буйнд би цоо эрүүл өссөн. Одоо цоо эрүүл. Миний тарих марх энэ ямар ч юм саадл маадл юм байхгүй юм бэ. Эрүүл гэдгээр нотолчихлоо. За тэгээ би хамгийн гол нь би Монгол улсад над шиг ингэж мөрөөдө тоглоомыг задлаад ингэжсэн хүн байдгүй байхгүй юу? Би одоо ингэж пэсээр ингэж лайв хийж ингэж явснаас олон хүмүүс тоглоомс гарч байгаа. Олон хүмүүс гарч байгаа. Айн тоглоом утахгүй болно. Яг хүмүүс одоо ловер гэдэг нь мэдчихээд оч тоглож байгаа бол өөр хүн тэнэг тийм үү? Ийм ловер хийдэг хүмүүс Монголд дүрм болцсон. А би эхнийг нь тань. Гэхдээ одоо энэ нэг эн тентхийн одоо ингээд тоглоомуд гэж болдог бах те амьд одоо ингээд дилер милертэй тоглоом. За дилертэй тий. Тим тоглоом дээр ловерт нь гэж байдаг. А тим тоглоом дээр ловердах юм бас зөндөө байна. За зөндөө байна. Яаж? А тэг уцтаа ороод уцсандаа хүүцрээ хийх. За усгүй ордог дилерүүд нь дилерүүд нь юм штт дилерүүд нь. Дилерүүд нь мэрэгжлийн хүмүүс агаа штт. Би энэ Монгол дилерийн сургалт гэж явж ийсэн. За энэ Эпен зорын 7-ын найшаа гүү нурсан гүрний тэнд нэг байсан. Хүнсний өрийн ард нэг байсан. Хүнсний өрөө мөнгөн завыг ард нэг соногс хүн заажсан. Би тэр дээрээс уулт нь очсон. Би сураагүй. Тэр дээрээс омоохон момоохон бүхнийг заажсан. Зөв дээлэр бэлдэж байгаа шүү дээ олон жил юм. Тэгэхэд би ороод суултанд орохгүй төлбөрийн төлөө суултанд орчих дээлэр болыг очсон. Очиж ингээ хахад намайг таньдаг хүмүүс байсан. Дандаа тоглолт хүмүүс. Тэгээ би ичсэн. Энэ хүмүүс одоо ингээ дээлэр бод алхан дээ гэдээ дотор бодоод. За боли энэ шал мэддэг чаддаг юм аа энэ солонгос үгж дими үрж яхаар гараа нэг хоол норч гээ гараа удах гэсэн хөөе би. Аа тэгэхээр тэр дилер одоо энэ дилер игээд байгаа хуучны хүмүүс болохоор бүгд тэргөө мэрэгцсэн байгаа. Байнгын гэртэ бэлтгэл хийж байгаа. Хуруу гар маран чөлөөт хөдлөн. Хинд ямар мод өхөө гэдгийг мэднэ. Тийм байгаа. Тэгэхээр энэ клуб гэдэг чинь бас адилхан л ловер байгаа. Бодоо үздэг. Клуб бийзэн байлаа. Клуб бийзэн зүгээр клубөөс юм гарах уу? Үгүй шүү дээ. Тэр клубийн эзэнд заавал найз байгаа. Найзгийн дүү мүү байгаа. Тэдний нэр тоглоно. Ардталт нэг атма матма байдаг юм уу? А тэр болохоор тэр ард нэг атманууд нь болохоор лайв дээр нэг тэгж яриад ахшиг үсэ. Лайв дээр. Ард нь атман байгаа гэж эдгүүч яваад зүгээр яг нэг зодтолдог, модтолдог тийм залуучууд их тий. Зүгээр хөрөндөө авчдаг, дуудаад. Тэгээ тэдүүн нь бол зүгээр гадаа мадаа өгөөж. Яг тэ нэг цагдаа мөдөө гараад ийм асуудал гарахгүй гэж аахгүй юу? Тэрнээс бол бас тийм ард атмангу тийм тоглоом зөндөө л байгаа шүү бас. Тэр ард атмантаа тийм юм чи бүр томчууд баг. Би мэдэхгүй. Одоо л өөрө Монголд тоглолт юм уу? Өчнөө хүн тоглодё гэдэг би гүйлгэж байна. Тоглож гинүү юм гинүү асууд. Би одоо ч хэдэн өөр өгсөн тоглохгүй те. Би одоо хэзээс хойш юусэн огт тоглоагүй. Би одоо хамгийн сүүлд ховдод очиж тоглоод ирлээ. Хизээ. Нөгөө нэг нодлон нөгөө нутаг үз дугаалж яваад. Баруун аймгаа үзээ да гэд баруун аймгаар Баян онгор Өөр ангаа бүр Баяулгийн өртөл орсон. Тэгээ нутаг үз яваад Аа хотдын change manager гэдэг танд тоглодог хүмүүс байна гэхлээр сонирхоод бас нэг сонир харагдсан шүү дээ. Ховдын хэрэг газар газар хүмүүс цугларсан тий. Гоё санагдаад би өөрөө ор тоглосон. Аа тэр тоглоом бол эхлээд удаагүй. Нэг
30-40 минут явуулдаад зодо молоо тарсан. Яг намайг гадуурхаад. Хөдөөних гээд. Наа баян гөрөхөө гэдэг нь би баян гөрөхөө гэсэн хэрэг. Би маск зүүцэн. Тэгээ явахдаа би нэг ганц сая дээр хоцсон. Шууд ороод базаад ихсэн хэрэг. Яагаад намайг таньчул тоглохгүй. Танихаас өмнө базыгээ шууд ороод базаад ихсэн мөнгөдөө хамгийн мөнгөдөө базаад ихсэн байхгүй юу. Тэгсэж нэг залуу гутлаа өмсөл за юутай тоглоод байна мэнэ. Нөгөө дарахны нөгөө монголог гэдэг юм шүү гэдэг. Уулын дарахны монголог ойлгоод байгаа байхгүй танихгүй байхгүй. Намайг би нөгөө маск зүүсэн болохоор. Дарахны монголоо шиг тоглоод яван зүүн гар баа марваа гэж хаанахыг өглөө хөдөөних гэсэн. Ганцаараа явжсэн. Тэд дөрв тавлаа. Уцаар том том яриад би ингээ зөвцөс ингээ зөвцөс гэсэн жоган тэрдэн жижиг хатманууд юм шиг байлээ. Тэгсэж миний мөнгөийг шүүрээд авсан. Нэг 600 мянга хожихгүй нэг саваг. Тэгээ шүүрж аваад. Тэгтэр мөнгө гайхад. Тэгээ үсүүд зодтолтонгаа алдаад. Би бол мөнгө шүүрлэхгүй шүү дээ бас. За та нар намайг зодуу зод. Би мөнгө өгч чадахгүй. Та нар хэрвээ тогтоо хойц намайг уулд нь болтохгүй шулгаал орсон юм бэлээ. Тэгээ тэрнээс болоод бүөн зодон болоод нэг манай дүү гэдэг юм ах өрөөдөө тавина гэд. Тэр маань аха болоо гэнаа тэрвэрэд авч байгаа байхгүй. Би бүгдийг ална гэж. Тэгээд бүгд гараа гүйсэн, араас нь гарсан машин төвөнд бүгд алгуулсан байгаа юм чинь. А би бол 100 төгрөг алдаагүй. Тэр ягаад энийг ингэ ярьж байна гэвэл хамгийн шүү тогсноо ягаад ярьж байна гэвэл ийм юм. Би сая нэг өөрхөө зургийг тавихгүй юу? Тэр нодлын тэнд явж байхдаа ахуулсан зураг. Өө гой ахуулсан зураг дурсгал болгоод тестдээ тавьчихгүй юу? Тэгсээ чинь юунаас залгаж чинь ховдос. Миний найз зөндөө байгаа шүү дээ. 4-5 хүн залгаж чинь. Ховдын юун дээр тестдээ чиний зураг явуудах юм аа. Яаж яхан бэ гэдэгс аахгүй юу? Тэгсээ чинь өөртөө чинь тоглож чинь өөр чинь шудаад гаргасан гэдэг ингээд. Тэгээ би сая сүүлийн лайв үгтэй хэлсэн байхгүй юу? За ховдынхан ууч дараа бүгд ч хийлээгүй шүү. Надтай буудалд тогсон дээр 5-6 хүний хэлж байгаа шүү. Би танихгүй. Та нуу худлааг бол наав би худлаа ярьж байна гэвэл том гарт гээд том гарт гээд сайхан тоглолтой залуу гэдэг юм лээ. Надтай танилцсан. Том гарт бүгдийг таньдаг юм билээ зүгээр. Дараа нь би ууранд аваар билардан таард хэлсэн байхгүй юу? Танаа энтхийн ч одоо яагаад тамаг дээрлэх юм бэ гэж чи. Аа би бүгдийг тань мэн гэдэгс аахгүй юу? Том гарт бүгдийг таньдаг юм билээ. Худлааг том гартаа бүгдээр асуугаараа. Намайг дээрлэхсэй. Тэгтээ надад 100 төгрөг авч чадаагүй шүү. Гээд би сайн үгтэй хийсэн байхгүй юу? Тий. Одоо тэгээд тоглохгүйгээр ямар ажил хийж би тоглохгүйгээр би шударга амьдрнаа одоо. Ямар ч хамаг ажил зар хараад өдрийн 40-50. Одоо ажил хийхгүй юу? Барилгаа. Би сая дээвэр ажил хийчихсэн өмнө говьд. Дээвэр ажил хийж дээсэн. Тий. Дээвэр ажил ингээд бүрэн хийгээд бүрэн хүлээж шүүд ингээд дуусгаад ирсэн. Мөрөөдө тоглоомор юу нь баяжна гэж байдаг. Мөрөөдө тоглоо баяжна гэж байхгүй. Уу баяжна чинь төр зурын юм. Ягаад гэвэл би их мөнгө хожиж явсан. Аа тэгээд одоо чи ажил хийн штэ. Цагийн ажил за цагийн өдрийн чимээ 35 40 мянга те. За тэгэл тэрийн сараар бодоход одоо хэд болох юм? Сараа цалинтай хийдгүй юм аа. За нэг удаа хийлэхэд аа тий. Одоо 50-60 мянга. 50-60 мянга те. Тэнгүүт чи тоглоод 500 мянгаыг хожиод штэ. Тэгэхээр нөгөө нэг хүн бэлэнчлэх сэтгэлийн хүн суудаг юм байна л да. Би тоглоод 500 мянган төгрөг хожиж яхад би ягаад ядран 50 мянган төгрөний ажил хийх хэстэн бэ гэдэг бодол чам төрдгөө. Оо тэр бол мэдээж төрдөг байсан. Би чинь залуу явлаа шүү дээ. Согтуу нөхдөдөө танилцаал баар мараа явлаа шүү дээ. Шууд ингээд хөгшин төрчихөөг шүү дээ. Аа тэгэж явах би мөнгө олдог бааварладаг байсан. Би өдөр тайхын 100 200 500 саяг олж байна. Энийг бол яаж яваад яаж өрч чадна гээл. Баар доор би арихтаа суудгуу. Би баар нь бүжиглэх дуртай. Аа юусоо ундаа уухгүй шууд ороод ямар ч баарсан би ороод чөдөөтэй бүжиглэж гараа авдаг би. Өөрөө бүжиглэх тийм дуртай болохоор тэгэлэр тийм яриад их гардаг ус надаас. Ажил хийж яах хүний дор ажил. Миний бэлэн мөнгө одоо нэг тогломд ороод тэдэг ингээд авчих юм чинь. Нэг өдөржиг ажиж гэж байна. Тэр асар буруу. Асар буруу. А тэр мөнгө бодё хойлоо. Би нэг өдөр ажиллаад 70 сая төгрөг авлаа. Өнөөдөр ажиллаад. За би 1 2 3 4 5 өдөр ажиллаа. 350 гоц. 5 өдөр ажиллахад 350 мянга. Ингээд би 350 мянга төгрөгтэй болчихж байгаа шүү дээ. Ажил хийсэн мөнгө, зовсон мөнгөд хэр багийн өрөхгүй. Найз гуйсан ч өгөхгүй. За тэг гадуур надад хоол норохгүй шүү дээ. Үнсэнтэй баг тий. Тийлгүй яах вэ гэдэг баг. За тэгвэл би тэр 5 өдөр чинь нэг өдөр тоглох хүн олдохгүй. Дахиад нэг өдөр хайсаа тоглох хүн олдохгүй. За нэг өдөр нэг ингэ санаандгүй явж идэл нэг баг яа таарчна. За тэрнээ тоглоод нэг нухгаал байж байгаа тушхруудаа нэг хэдэн үр алдаа байж дэл найз нүгүүж юмудаа таньчна намайг. За таньчихгүй мөнгө авчир яваад гүн. Оо та монгол гэдэг үсэн мөн наа хушгруулаад мушгруулаад зарим тал мөнгөний маань хүчээ зарим мөнгөний уцаа хүчээ яваад тий. А тэгээ нэг өдөр одоо 350-ыг барьчихлаа тэгээд. Одоо давлаа шүү дээ бисээ тоглоод. Тэр 350 өдөр миний карманд байх би одоо гараад хоолнд орно.
тансаглана. Яг нь сул ороод ирсэн. Энэ мөнгөж би гараад олчихно гэж ийм бодлоо. Тэсэж тийм биш байдаг юм байна. Зовж олсон мөнгө чинь өөрөө хямгаа юу нэг нарийн үздэг юм байна. Зовж олсон мөнгө. Хадид түрүү чи түрүү нэг хальт хэлсэн шүү дээ. Олон танил хүмүүсийн тоглоом гэдэг те. За олон танилудаас хин хин тоглож байна. Хоёул шууд шударга хэлье. Хин хин тоглоом зохион байгуулж хин тоглож байна. Одоо энэ ч хууль бус шүү дээ. Бүрэн тоглоом бол хууль бус шүү дээ те. Хин тоглоом хийгээд хин тоглоод. Гэхдээ одоо л юм шүү дээ. Тоглоомны газруудаас одоо ийм юм. Хамгийн сүүлийн би нэг олон танил тоглоомыг тоглоод хөөгдөж харсан. Хожоод. Аа тэрнээс өөр тоглоомны газар руу оруулгүй намайг. Аа дээх үед бол яг хөө нэгтгэний бачууд авах махын зүгээр ордог л байсан. Нэгтгэний бачууд тоглоддаг юм уу те? Бачууд хорхотоо. Гэхдээ нэг тоглохгүй шүү дээ. Хорхотоо. Билярд их гой тоглоддог аахгүй юу? Билярд нь ордог байсан аахгүй юу? Хоролд багтна. Чи хүнээс айдаг уу? Айхгүй шүү дээ. Айхгүй юм чинь зүгээр л хэлээ л дээ. За хийхин тоглолт. Би яг үнэг хэлж штэ. За за хийхин тоглолт гээ. За жүжигчтэйс урлагийнхнаас. Гэхдээ урлагийнх нь одоо бүгд тоглолж штэ. Бүгд гэхээр чинь худлаа штэ. Надад таарсан байхгүй юм чинь. Таарсан байхгүй. Тий. Би ягаад гэвэл аль эртний за гэж юм. Тэг чи одоо хэдэн онд юм бэ? 2008 онд монд ч юм уу? 9 онд ч юм уу? Тэрнээс хойш би энэ тоглоомны газар явахд болж эхэлсэн байхгүй юу? Хэдэн онос? 9 онос. 8 9 онос. За. Эрдэнэт ороод хөвсгөл ороод ингээд аймаг сумуудаа дандаа нэг хөдөөнийхөр яв тоглолт болцсон байхгүй юу? Хотын тоглооны газрууд орохгүй шүү дээ. Орсон тоглох юм байхгүй наа. Тэр техник захын ард одоо тэр дуучин жоохлон байна шүү дээ. Тэдний багш нэгэд нэг бөө залуу байдгийг сайн нэгэд. Тэр тоглоом нээж ажилуулсан. Тэгээд ийм нээсмээс хүнээ сонсоод очисон. Намайг танихгүй андуураад орсон. Тоглоом тарсан шүү дээ. Тэгээд сүүлдээ чи яад хүн юм уу нэгэл яндогоор тоглоно гэж байх уу? Байхгүй байхгүй. Чи юу юусаа яндогоор тоглохгүй юу? Үгүй шүү дээ, үгүй үгүй. Яндогоор би хэнийг шожихгүй шүү дээ. Тийм байхгүй шүү дээ. Яндогоор би хиндэ юу яг өөрөө ч ажилласан үедээ тоожно гэсэн үг юм уу? Ажилласан үед хожиж болно. Өөр хүн ажилд хожиж болно. Яаж өөр хүн ажилд хожиж болно? Яан зүрийн арга байгаа шүү дээ. Яан зүрийн арга байгаа. Чи ингээ бүх Монгол хүн бүх сонирхол нь ээ дээ. Бүх сонирхол нь. Яан зүрийн мэхэд үү дээ. Орол томрохгүй болохгүй хөдөр нөө сөүлнө. Сөүлө болохгүй хүмэрнэ. Ингээ мэхчихээ. Янз бүр мэхэд үзтэй. Тэр шиг тоглоомч янз бүр мэх байгаа шүү дээ. Ганцхан аж хийхтэй тоглоно гэсэн юм бол байхгүй. Аа тэгээд энэ 11 мэг нэг тоглооны газрууд байдаг юм аа. Би тэгээд чи ямар сургалт юм болох гэсэн бэ? Аа тэр миний энэ суултны давуу талны лоувер гэж юм байдаг юм аа гэд. Аа тэр сургалт чинь хүмүүсийг тоглоо гэдэг юм шүү. Үгүй. Ийм юм лоувер байдаг юм аа гэж байгаа юм. Ийм юм лоувер байдаг гэдээ үзүүлж байгаа юм. Заасан юм бол байхгүй. Ингээ үзүүлж байгаа юм уу таахгүй юу? Тэр хэдэн төрлийн сургалт вэ? Тийм. Аа тэр инхээ видео бичлэг интерьер зардаг юм уу? Видео бичлэг. Үгүй. Одоо нөгөө юу штэ? Одоо тэр сурвалт штэ тий. Ингээд би ингээ өөрө хардаг байхгүй. Ингээ хүнтэйгээ ярьдаг байхгүй. Одоо миний утсан дээр байгаа. Ярьсан марсан бүх юм. Хүн бүхэн над руу тедэн саяг алдсан, тедэн саяг алдсан ингмээр нэг ихтэн би эхлээд хүмүүстэй ойлгуулж хэлдэг. Тогломоос гарах хэрэгтэй. Хүн ихэс төрөхтэй бүгд нь хэлдэг. Ихэс төрөхтэй мөнгөтэй төрдөг юм байна. Мөнгөгүй төрдөг юм байна. Одоо тогломоос ганцхан гарах арга байдаг. Над руу бол олон унтуулахгүй өдөр шөнгөө ярьж байгаа штэ. Алцсан хүмүүс залгаад байдаг. Тэг нь алцсан хүмүүс ярина шүү дээ. Алдаагүй аваад чи аваад чи үзүүлээд ийм юм лөмрүүд байдгаа энэ сэрэмжлэрэ гэж аа энэ сэрэмж үгүй эхлээд би хамаараа ойлгуулна шүү дээ. Утсаар ярина, пэсээр ярина. Аа тэгэд тогломоос гарах ямар арга байна гэхэд нь найз нөхдөө төр зураа солих хэрэгтэй. Тогломоо гарах арга гэж үгүй ч юм. Тэр чинь одоо заавал тоглож тоглохгүй байхгүй бол болдгүй юм. Үгүй тогломоо орцсон хүмүүс гарахд хэцүү байдаг хөөхгүй. Алцсан хүмүүс төрөндөө болоод. Тий. Алцсан хүмүүс чи тамигддаг уу? Аго одоо болцсон. Одоо тамигнаас гараад харин одоо ийм юм юу зэгэд ийм татаад суучих. Зөв зөв тамигнаас гарах гэж бас зовсон уу? Гэ гайгүй. Гайгүй юу? А чиний сэтгэл зүй сайтай. Сэтгэл зүй муутай хүмүүс чинь тогноос гарах зовдөг байхгүй юу? Асар их зовно. Ингээ очиж нэг найз нь тэн тоглож байна. Аа за за би өнөөдөр очихгүй. Гэнэ гот энэ нэг найз нь тоглож байна гэл. Бүр ингээ тоглоод байдаг байхгүй юу? Очих гот. Очиж тоглох гот. Мэдрэмж нь ингээ бүр ингээ тээ. Бүр ингээ тоглох гот. Хамаг юм мартаад очдог. Морьшиг л болчихно шүү дээ тий. Давхах гал. За нэг клуб билиардаар ярья. Нэг билиардны клуб нэг хүн орон нэг сар тоглолцсон байхдаа өөрөө ихгүй маргааш нь өөрөө ихгүй мэдрэлгүй очдог тэр клуб лөө. Тасцсан байгаа хөөхгүй. Аа. Хамгийн гол нь. Аа. Тэгээд энэ юу н тоглоомч сэтгэл зүйн юм байдгий. Тэгээд би хүмүүстэй хэлдэг байхгүй. За тоглоомч гар гарах тийм арга байна. Гарж болдгоо юм уу? Яагаад завд одоо тэр мөнгө алдсан мөнгөө эргүүлээд авах гэж дахиад алдна. Тоглоомч юуны юус нэг юм байдгийг тоглоомны газар руу ороод за 10 сая төгрөгтэй орлоо. Эргээд гарахад
10 сая төгрөгтэй байгаа бол өөргөө хоцсон гэж боддог гэж байгаа байхгүй юу? Өөргөө хоцсон гэж боддог гэж байгаа. Юу гэсэн үг вэ? Мөнгө хожоогүй байгаа зүгтэй. Ийм амир үг. Цаад утхны амир байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ охур өвүүд шиг нэг тоглоомны газар орсон хүн заавал алдна, тийл тавна гэсэн үг. Тоглоомны газар. Энэ одоо юуны тоглоомуд вэ шүү дээ? Одоо онлайн тоглоомуд. За онлайн тоглоомуд чинь бүгд хотлоо тоглоомоо. Яалтгүй. За тэрийг нэг өгш очрыг нэг тайлбарлаач. Хүмүүс нэлийн онлайнаар тоглоод мөнгө алдаа. За тэр хүмүүс зөндөө яаж байна? Онлайн тоглоом ерөөсөө би ингээд мэдээж миний хүрээнд тоглодог хүмүүстэй онлайн монлон тоглодог ажлуудаг тийм найз нөхдөд бейс мэж таарна шүү дээ. Би өөрөө тоглоомоор ертөнц сөр явцсан юм чинь. Тэд нар мань хилдэгээ. За монгол өгш одоо мөнгө төрөв цугдуул орох оронтой бол тий. Би нэгс тоглодог байлаа шүү. Ийм онлайн тоглоом битий тоглоо гэдэг өөртөө тоглодгоо. Нэг гой цэмгэр залуу. Би нэгс тоглодог байсан. Цэмгэр гой залуучд хилж байгаа шүү дээ. Хэдийг алдсан? Оо би их алдсан. Би нэг одоо манай энэ чи казино гэж байлаа шүү дээ. Энэ Баянбүрдэд. Тийм. Тэглгүй яад гэмээ казино та байлаа шүү дээ. Тэр одоо ямар баар хэлээ Баянбүрдэд нэг том баар байдаг шүү дээ. Тэр чинь казино байлаа шүү дээ. Монголд казино байсан юм уу? Хаагур явуулсан юм би. Би ч тийм юмнаас хол хүн шүү дээ. Хол мэдгүй мэдгүй. Монголд казино байдаг гэж би анхудаа сонсч. Уга нэг казино гэж нэг автомат тоглоомуд. Автомат тоглоомд казино гэсэн үг шүү дээ. Тэр чинь автомат тоглоом үрлээд мөрлээд байгаа юм чинь. Оронгод үрлээд байна. Автомат тоглоомуд байна. Элегансд байсан. Одоо хүнсний дөрвөн элегансд 5 давхард байсан. Тэнд байсан. Хороолоор битүү байла. Аа тэр мэйч нь одоо тэгээд нэг уус төрмөр гарч яд хаасан шүү дээ хүчээр. Тэгээд тэр чинь бол би бол амьдар бильярд руу ороод эхлээ наран тулд гараал ингээд тоглоод хэдэн дүр хожидгий. Хүнээс тэгээ тухай үед хожим бол оройн тэр Баянбүрдэд казинодо дахиж ороод нөгөө зоос тоглоод 77 буулгах гал. Тоглож авсан мөнгөөрөө л тэр нөгөө нэг онлайн тэр оо тэгэн тэнд алдсан шүү дээ. Нэгнээс нь аваад нөгөөтх нь дүгж байгаа байхгүй юу. Тэгээд оройо яг гэртээ очихдоо хоосон очно. Маран шүгдэн яг хоосон гарна. Хоосон гарсан ч гараад мөнгө олдог. Ямар нэг аргаар. Гэхдээ давуу тал нь хулгай ихгүйгээр. Тоглоод зөвхөн тоглоод билиар тоглоно. Аа буур муур тоглоно тий. Тэргээр ямар нэгэн давуу талаар ингээд яачдаг. Мөнгө олдог. Тэргээ оройд алдцдаг. Тэгэл оройо нь хоосон. Тэгэл оройн баар явж илбээ үзүүлнэ. Баарын тоглоомын хүмүүс нөгөө танд нөгөө Монголын юм байна гэж илб үзүүлчих юм үзүүлчих гээл. Тэгээ нэг илмэл үзүүлээл. Тэгэл бас нэг хэд нүр болчихно. Тэгвч одоо мөнгө гэдэг чи одоо жоохон байлаа шүү дээ. 33-10-10 ч илб зааж өгдөг байлаа шүү дээ. Тэгэл юу нэгнээс нава нөгөөтхөнд нэг хөгдөг байсан да. Тим тоглоом байх. Дараа нь Монгол покер гэдэг нэг алаа юм ороод ирсэн. Одоо тэгээд Монгол покер гэдэг орсон тэгэл онлайн яадаг юм бэ? Тэр онлайн покероос мөнгө ингэж байх уу? Онлайн покероос юу нэг багаар тоглол одоо бас багаар тоглол хүн андуураад хочих чинь ингээд андуурч байхтай. Баг уулаа нэг тоодгүй онлайн покерод байгаа байхгүй юу? Мөн 5 цаасны 10 цаасны. Баг уулаа нэг тоохгүй. За хин нэг нь авуул авчдаг дундаас нь нөгөө нэг хөв авч байгаа юм чинь. Тэгээ хайчдаг. Админууд нь өөрт нь их за тэр онлайн покер ямар админтэй байгаа шалтгаалаад хүмүүс ил өөрднө гэсэн үг. Тэрийг ажилуулгаа захирлна. Онлайн покерыг ажилуулгаа захирлна. Цохон бүтээсэн хүн цох хэмжээний мөнгөтэй хөрөнгөтэй байж хэдэн нэг жил ажилуулхад алдаа ичсэн шүү дээ тэр чинь. Тэр чинээс хув аваад мөнгөтэй болцсон байгаа. Тэм захирлууд нь бол янз бүрийн юм хийхгүй. Угийн хийхгүй тэд нүр. Яагаад тэргээ нэр хүндийн унгаачихгүй ингэж явж ягаад хэдэн нүргээ олохоо бодно. Тэрийг яагаад цагдаа нэр хаадаг юм. Тэр чинь хууль бус шүү дээ. Тэрийг цагдаа нэр мэдлээ гэд яаж аах юм бэ? Тэдний ард чинь цагдаа нэр байгаа шүү дээ. Айгуул. Тийм. Юу н томчууд байгаа шүү дээ. Тэдний ард ямар нэгэн одоо нөгөө одоо би одоо нам мэдгүй тэр ямар нэгэн нам байгуул тэр намын хүмүүс аа шүү. Тэгэхээр чи одоо тэрийг мэдсэн чи юу хаах юм боломж хэцүү. Хаасан чи юу дахиад өөрөө нээ чинь. Манай ер нь эрэгтэй хүний цусанд нөгөө нэг угаасаа л эмэгтэй хүн ингээл хөөрхөн хайгддагтай яг адилхан эрэгтэй хүн дус ингээл покер ч юм уу ингээд нэг мөрийтэй юм угаасаа нэг цусанд нь байдаг юм шиг байна. Тэгээ ер нь бас ингээд яндагууд л үзчихье гэдэг юм эрэгтэй хүн болгонд нэг мэдрэмж байдаг өх тээ. Тэрийг дайландуулж хүмүүс мөнгө олоод байна тийм үү? Тэгэлгүй яах вэ? Одоо энэ одоо Монголын чи ертөнцийн гэдэг мөрөдө тоглоом бүр ингээ хүмүрчээд шүү дээ. Бүх залуучууд тоглоомд орчиход шүү дээ. Бүгд. Тоотой хэдэн тоглоомд ороогүй. За нэг энэ нэг дөрвөн залуу тоглоомд ороогүй байлаа гэж бодъё. Нэг найз нь тоглоод байлаа. Тэднийг очиод тоглоом ярина. Тэг тоглоод тэг тоглоод нэг азар нэг пүл игээд нэг хэдэн нүр хоч чинь гуудаа нүгэд дээр очино. Пүл игээд тэднийг авсан. Оо ингээ мөнгө хочсон. Тэгвэл тэдний сэтгэл яад бох вэ? За нэг өдөр нь очих харыг ин. Маргааш нь өөрөө нэм үг тоглоулна. Нүгэд нь тоглоо мэдгүй байна. Нүгэдэр нь заагаад өгдөг.
ингээд ингээд баг угаар ингээд хүмүүс оролдог хөхгүй тогтоом гэдэг чинь. Одоо гэртээ сууж байгаа дутсаар ингээд тоглож байгаа санаандгүй нэг айлын аага нэг өнөр нэг покер мокер ингээд харж байгаа санаандгүй байж байгаа нэг 10 минут хочиж штт. Тэргөө гэртээ хүүхдүүдтэй хоолунд авчглаа. Тэнгүүд хож болдго юм ингээд толгоонд нь орд. Дахиад жижиг удаа тоглонгууд дахиад хочиж чинь. Ингээ дахиад өгөө болдго юм байна гээд. Тэнгүүд маргааш нь алтан гутлаа өөр хүнээс мөнгөугаад хочижглаа. Ингээд баг багаар ороод бүтэн орон тоглоомд. Бүтэн орсон өнө нөгөө хүний шунд хязгааргүй. Баг мөнгө тоглоно гонёг байдаг хөхгүй. Бодоо үзтээ. Миний өөдөөс нэг 5000-аар тоглоод 250 гээл ингээ хийгээд бол би залах нь штэ. 250 төгрөг хийгээд бол. Одоо яаж чад мөнгөний хаш унцсан. 5000-ыг хийгвэл 5 гэсэн чинь тоглоомд дууссан. Дээшөө өгөх юм байхгүй. Би залах нь штэ. Тэнгүүд хүн яах вэ? Том олон тоглоно. 50000-аар. Хийсэн ч 50000. Тэ мэ. За 50000-аар тоглож байгаад тэр чинь нэг гац бас хэднийг хожин гудлаа бүр даварна. Нөгөө 50 ч утахгүй болоод. 5000 10000 мөнгөний ходоод гэж байдаг ах тийм мөнгөний ходоос байднад байд юм санд. Одоо ингээл би 5 6 жилийн өмнө бол ингээл 100 сая төгрөг үрэхэд ингээл бодогдсон шүү дээ. За 100 сая төгрөг үрсэндээ гэл. Одоо ингээл бодохоор 100 сая төгрөг одоо мөнгөний хайс ч унлаа, бензин ч дүүргэж чадхааргүй болсон шүү дээ. Тэгээ 100 сая төгрөг энэ нэг тоохгүй байхгүй тийм. Тэгэхээр ингээл хүний ингээл олж байгаа хэмжээгээрээ хүний мөнгөний яг төрний хилдэгээс тийм ходоод томроод идэх юм шиг. Тэгэл тэр нэг 50000 сонирхлого болоод 50000 сонирхлого болоод те тэгсээр угаал томлон ороод алдах нь вэ штэ. Тэг тоглоомлоо ороод те. Томлоо тоглоод яс л аюултай. Одоо тэг залууч тоглохгүй байж болдгоо багт. Уул нь одоо би ингэдэг байгаа. Би бол ганцаараа нэг ийм лайв игээд ганцаараа ингэ хөдлөөд байгаа хөхгүй юу. Би бол өөрийгөө буруутгахгүй байгаа. Наа муулах нь буулаг. Яа муулах нь ямар хүмүүс гэвэл над чинь ингэж тоглож мөнгө олдох хүмүүс муулна. Аа тэгээд пестор алан мална гэдэг тэр гутлаа намайг зөв хэрэг үнгээр даалцчихгүй. Аа миний таньдын хүр бол Монголд бас тарцсан байгаа. Зүгээр ямар ямар таньдын хүр байна? Үгүй яах вэ? Зүгээр тэр яах вэ? Зүгээр нэг жижигхан бас өөрийнхөө хамгаалалт танилд бэлгүй байх хэрэгтэй хүн юм чинь тийм үстэй. Жижигхэнсэн таньдуд байгаа байгаа. Нэг хамгаалчихаар таньдуд. Аа тэгээд тийм болохоо би одоо энэ өөрөө зоргтойгоор ингэж харж ирж байгаа байхгүй юу? Лайв ээж хүмүүсээ мөрөөдөж байгаа юм байдгийг. Ингээд ингэхийн ингээд. Аа тэгээд би пэсэр лайв ээж хата бүх мөрөөдөж тогломод задлаа ачглаа. Бас тийм юм болов гэж бодоод байгаа байхгүй юу? Өөрөө бас хүмүүс илүү тэнд шохоод сонирхож орох магадлал орох магадлал өндөртэй гэж бодоод. Тэгээд тэр сургалтын хэдий хитэн дөрөв гэдэг. Үгүй ээ. Тэр мөрөөдөж тоглоом ийм ловер байдаг шүү гэж хүмүүс заадаг сургалтын хитэн дөрөв. А тэр хүнтэйгээ би өөрөө ярь тохирно. Хит хамгийн гол багдаа ихтэй. А багдаа л тал шүү дээ. Багдаа тал. Багдаа тал. Багдаа тал. Тэр хүмүүс нь болж ийн угаална. Оо асар хэрж миний утсан дээр. Одоо ингээд тоглохоо болсон хүмүүс дал гэдэг учир нь шүү дээ. А тэр хүмүүс тоглоомд ороод дал маад юу чи? Тэднүүд үнхээр юу ч лөөврийн мэдчингүүдэд дахиад тоглоод байв л яах вэ? Лөөврийн мэдээ тоглох боломжгүй. За би чам нэг юм л би чам бүх лөөврийн заага өгчлөө. Чи гэрээхэн та үзүүлээ, ахт үстэ үзүүлээ, найз өгтө үзүүлээ. Тэгвэл чинь энд бас нэг лөөврийн мэдсэн юм байдаа. Би пэсэ цацаач мэдсэн юм. Тавыг хоорондоо тоглоно. Би энэ лөөвөр хийхгүй ч. Лөөврийг мэднэ. Ийм их маркер Монголын тоглоом би сарнуудаа алгуулах гэдэг байгаа байхгүй юу? Гэхдээ данч ганцаардаа надад зөвдөөд өгөх юм байхгүй. Бас хэцүү л дээ. Одоо ганц хүн энэ Ага би сарниулна харж. Сарниулах уу? Сарниулна. Би яг үний покер бүх лөөврүүдийг би тараан цацсан. Тэр цагт хэдэн жилийн дараа ч хамаагүй покерт монголчууд хүзэр байж покер тоглох буур тоглох хүн олдохгүй болно. Нөгөө гудманд ингээд хоорондоо ч юм уу тий бооцтой тоглох. Яг үгүй би энэ ширгэн жиглэн ингээд лөөвөр ингээд тарцсан байгаа. Энэ хүн ийм хийж магадгүй ийм хийж магадгүй гэд. Хашир болно л гэсэн. Хашир болно. Айж маж юм тий. Айж маж баг багаар ингээд тэлнэ гэсэн үг. Үгүй тийм болчихвол үгүй сайн л энэ тий. Одоо ингээд намагсаа би зөв өчтө 3 такси барьсан. Энэ залуучууд их дэмжиж байх шиг байна. 3 залуу хөтлөөс суусан. Гурлаа надс мөнгө авааг. Нэг нь бүр ахаа зурга авахулж та зөв юм хийж байгаа шүү гэл тэгжилээ. Аа яг гоо тий доор моор янз бүрийн бичээд байгаа хүмүүсийг би тоохгүй байгаа. Хамаагүй. Угийн нэг лайв хийхэд доор нэг ажилгүй ч юм уу хийх ч юмгүй юм нэг доор янз бүрийн бичээд хүмүүс зөндөл идэв чи тийм үстэй. Юу гэж юм жаав? А яг нэг алднаа гэх нэг бичлэг ирчихсэн. Бичлэг ээ? Аа бичлэг нэ нэг юу лээ? Voice. Тий, үгүй гүнгүн доор бичихгүй алднаа гэх. Comment. Тэгээ би хийсэн. Нэг comment дээр хийсэн. Алднаа алднаа гэчээ тэгээд алаарэ миний дугаар муугаар энэ шүү. Тий. Алж чадхгүй тийм битий бичээрээ гэж. Аа би одоо юу шийдс магач би одоо 20 жил амьдрахтаа би сайхан ч амьдрала муухай ч амьдрала тийм үү? Сайхан юм үзлээ. Үнэхээр нэ алах юм байгаад ирээд алга алга буруу юм хийлээ гэж бодвол намайг буруу юм хийж юм гэж бодоод Монгол улсын тэгвэл барьж аваад ирэх үед яадаг үгэд явуулаг хамаагүй би энийг зогсоохгүй аа би тэрний шороонд найгаад үхгөөс бол айхгүй өмнө нь ингэж чамд мөнгө алдсан хүмүүс цагдаа зэрэглэх төгжсэн байгаа юу аа өмнө алдсан хүмүүс
одоо энэ Чингэлтэй төв сквадд өргөд өгчсэн удаа байдгий. А цог орж ирдэг. Өө, нэг биш мэдээд байгаа. Чингэлтэй төв сквадд өргөд хоёр л байдаг юм да. Тэгээд ингэдэм. Тэд нүн цог ороод би ганцхан юм асуудгийн цагдаа нь өөдөөс нь. Одоо ингээд хоёр хүн зогсож штэ. За чи байлаа цагдаа битсэн байлаа. За цагдаа ингэдэм. Ганцхан юм асуудгийн. Цагдаа нүн голцоноо яг нэг илүү үзүүд юм үзүүд гэдэг утгаараа баг зарим мэддэг таньдаг те. Тэгмээд нөгөө хүнээсээ за за та гомдолтой байгаа юм байна. За ганцхан юм асууя. Та хэрвээ хоцсон бол яах вэ гэдэг хэрэг. Хэрвээ тэр хүн хоцсон бол яах вэ? Үгүй би мөнгө авахгүй гэж зарим тэгж байдаг. Юу гэсэн мөнгө авахгүй тоглож байгаа юм гэж надтай. Монголын хууль тийм бол гараагүй зү. Надтай таараа тоглосон бол заавал намаа хоцох ёстой, би хоцох ёстой гэсэн хууль байхгүй зү. Хоёр хүн тоглоход би хоцох болно зү. Тэ? Тэр ямар шийтгэл байхгүй. Ямар шийтгэл байх юм бэ? Тэр хүн чинь хоцсон бол мөнгө авна шүү дээ. Би цаа алдаад энэ дэдгүү алдаад автобусын мөнгө хутманд алхаад явж чинь түүхч байдгийн шүү дээ. Бөөр тэр нэгэн дээр хөвсгөл би наанаас 2 сая төгрөг авангууд нэг суманд очиод өөртөө байсан 4 сая төгрөг 6 сая төгрөг алдсаа сумаас алхаад уур уурээд алхаад хөвсгөн дүү ордог хөвсгөн дүү ягаад алдсан? Хийх боломж байгаагүй. Гэхдээ алдаад алхахгүй юу? Хоронд орохгүй юу? Хор гэдэг чинь аймар юм байна шүү дээ. Бас би нэг анх Монголын хоронд орох уу? Одоо л хоронд орохгүй шүү дээ. Гөөгөө би нэг анх орж ихтэй хэлсэн шүү дээ. Надаас аймар супер хүмүүс байгаа гэх. Ааха. Илүү байгаа. Илүү хүмүүс зөндөө байгаа. Тэд нар өөрсдөө нуудаг. Яг л гоо тэд нар энийгээр мөнгө олж байгаа юм чинь. Хангалттай мөнгө олж байгаа. Гэр орноо тэлж байгаа, машин тэрэг авч байгаа. Ер нь тэгэд хэцүү те одоо. Тийм, Монгол бол би номер 1 бишээ. Хүмүүс их асуудаг. Номер 1 юм уу гээд. Үгүй. Номер 1 битэл би бүр доогоор, айс доогоор авахгүй дундуурч мөн орно. А гэхдээ энэ ловрийг талаар бол бүгдийг би задлан мэднэ. Бүгдийг мэднэ. А тэр номер 1, 2 гээд байгаа хүмүүс нь эхнийг нь надтай тоглож үзсэн. А тэгвэл яг энэ Дензо яриад нөгөө нэг одоо нэг яг таварга одоо усын хурлын гисний хөөгтүүд мөхтүүд ч юм уу те. Тэр мөнтөнд би тоглож үзээгүй бах. Тэрээс Монголын нөгөө дунд амьдралаас доош оолдгоор баг эхнийг нь нав мэднэ дээ. Өө нөгөө Монголоо явж ийн гэж. Чи билардыг тоглохдоо амаараа тоглохгүй гараараа тоглох. А билард бүх юмөө тоглоно. Сэтгэл зүгөө тоглоно, амаараа тоглоно. Би чамтай нэг тоглож ирсэн санддгий. Би эснүк билардын тамирчин байхгүй. Оо за. Ойлаа хаан тоглож байгаа. Нэг газар тоглосод бас. Би угаасаа билард тоглоддаг байсан. Тэгээ биш бас билардаараа билард бол ямар ч лөвөр байхгүй шүү дээ. Тэр чинь хоорондоо зүгээр яг л тэ өөрөө чадвараар тоглож байгаа. Тэндээ лөвөрдөх боломж үл байх. А хөзрөн билард гэж тоглодог байхгүй пул дээр. Тий яг хөзрөн билард бол байгаа. Тэгэхдээ тэрмэр бол яг вэ. Яг ингээд за нэг хэсэг би чамд тоглож санаж байна. Гэхдээ би чамд хоцж л байсан байх. Гэхдээ юу нь яг чиний гаргаж ирсэн би reaction-ыг аягуулсан санадаг байхгүй. Чи ярддаг. Ярддаг. Ярэл хэдэг зэрэг. Би бол чамаг тооч юугаараа би чамаг бүр хангалттай илүү гарна. А тэгэхдээ би чамаг 2 илүү 3 удаа би хожигдсан. Тэн дээр ингээд сүулдэ гэж чи ярьсан, яриалсэн те. Өчиг сүулдэ дугуй вэ гэж би чамд хэлжсэн. Тэнгүүч ингээл яриалсэн бохоо. Нөгөө хүний тэрвэлэл те ингээд хэлж яг зүг одоо зүг ярьсан. Нөгөө нь тэл тахын төлөө тэгэл. Тэгээ нөгөө ууралцсан хүн чинь яг нэг хөөрхидөө нэг чухал нэг амин их мөнгөөр тоглоггүй л болчихсон. Зүгээр л зугаал болчихсон. Тэгтэл ер нь зүгээр ярьж байгаа яриач чинь те хүний нэг уур нь хүргээл уур хүрцэн чинь цохиждахгүй юм чи те. Яг зөв тийм. Тэгэхээр чи бильярд гэсэн ер нь яг тийм байдлаар тоглодог те. Энэ юм бага. Одоо пул бильярд гэж би снукерд бол сайхан орсон. Зүгээр снукерд бол би зүгээр нэг хаяа зүгээр сонирхлоо зөгтөг снукерыг. А миний хэд хэдэн зөгтөг хэд ганц хоёр клубуд байдгийг Монголын алдартай бас клубуд байдгийг снукер тоглодог очиж. Энэ снукерийн тамирчид гэдэг ихнийг нь бүгдээс гаралтай юм. А энэ пул гэдэг бильярд чи би бас дамп тэнтэн гэдэг дамп бид бас тоглодог үлээ. Дамзэр мүзэр тоглодгүй яах юм шүү. Би ч яг снукерээр эхэлсэн юм багхгүй. А чи шууд снукер эхэлсэн юм. Сондор снукер бильярдын клубт одоо хашгийн дүнд байхад тий. Одоо яг тоглодог лавг очир одоо нэг бүхий очир лавг очир тий. Одоо сая энэ юунд явдаг доохон мохол тэмцээнд яваад байгаа. Хиттэй чи хамт бид чин сондор тамирчин байсан нэмэл оржин тэргээл. Тэгэхэд бол бид нар чи яг снукерээр эхэлсэн учраас ямар ч нөгөө нэг тим юу мэдхгүй. Пул мэдхгүй. Пул мэдхгүй. Байдаг байлаа. Тэгээд яг бас тоглоно л доо. Айлхал л тоглоно. Тэгээд яг пулээс эхэлсэн хүмүүс байдаг. Дам дамдын хин хин зүйлээ залуучууд байгаа. Тэ? Далака. Тэ. Тэр их ч болоо пул тоглоно. Тэ. Айх тэр тоочтой залуучууд байсан. Намайг тоглолтой байгаа. Тэ. А зөв зөв зөв. А энэ эдгээр энэ тамирчид гэдэг байгаа пулээс гаралтай энэ тамирчид бүгд намайг таньна. За яста бүгд тань шүү. 100-ы нэг 100 хүн байдаг нэг 5 танихгүй гэж магдгүй. Тэгээ бүгд тань. Би юусэл пүүлээр ороод пүүл дээр үйлсө би нэг мөнгө алдаад идэггүй байла. Одоо энэ усын аваргууд маргууд энэ одоо дэгмэгийн идвэр чи надтай бүр бүгдээ би бил наа билаар дэгээ цаан билаар та сонгосон хүмүүс
бид хоорондоо орой чойлчаад алдцдаг байлаа. Би бүүлэр нэг мөнгө алдчихсан мэдтгүй. Ягдгүй би бүүлэр бас гайгүй тоглодог байсан. Эднэр өн сүүл нэг бүрэн спорт гэдэг утгаар хөгжүүлээд бүгд мундаг болцсон байхгүй спорт гэдэг. Би бодохоор чинь бүүлэр зөвхөн мөнгө олно. Зөвхөн мөнгө олно. Мөнгөний төлөө тоглоно. Мөнгөний төлөө тоглоно тий. Тэрнээс спорт мурцвар хамаа ахгүй. Манай энэ ноён оргил мөргөл эднэр чинь мундаг хүмүүс ахгүй юу? Энэ ноён оргил эднэр хүүхд тахт Батсуур гэдэг ах байдгийн миний хуурах ах тэр өөртөө билад гарч ирсэн. Тэр хүн бол наа бүр сайн түүхийн мэднэ. Монголоо дүү гэл. Тэгэл би тэр өөртний биладнаас ахуулаад машиндаа тэгсэн баггүй. Энэ тамирчингууд. Энэ тамирчингууд надад нухулжаагүй тамирсан гэж юу ховордоо ховор ховор. А тэгтээ юм зөндөө байгаад зөндөө байгаа. Тэгтээ миний тандгуудаас юу нухулжаагүй тамирсан гэж ховорч бүүлэр. Сая я юугаар нухаад бүүлэр. Хоччгоор нухаад байна уу? Гэ хүзэн билад мидар дэр. Хүзэн билад тогтоод аваад ичсэн шүү дээ. Тэн дээр бас өлөө өөр байхгүй. Уу аач син 7 араас бод зүгээр өөрөө 3 хос мос аваад. Оо тийш мэдээд. Оо тийш дээ нэр хүзэр чи ингээ тараагаад хатан чин 12 мар 2 байдаг шүү дээ. Ноён 13 мар 3 гэж байдаг шүү дээ. Тийм тийм би бас тэрийг бас сандгий. Тэгээд тэр нэг хүзэн билардаар хэмүү хэдэн тамирч амирчтай аваа залцдаг байсан шүү. Одоо би дийлэхгүй. Одоо ингээ энэ таних тамирчид байна шүү дээ. Тоглоё ингээ тэгвэл би дийлэхгүй тоглоод. Тэгсэр нэ надтай тоглохгүй. Яагаад гэж надтай тоглохоос айсандаа биш намаа хүндлээ тоглохгүй залуудаас билиардаа бужинууд явсан Улаанбаатар хотыг гээд хүндлээд одоо энэ шулж мөнгөний аваад яах вэ гэдэг үгнээс тоглохгүй яг одоо би залгаад нэг тамирчид залгаад за хаалц билиард байна уу гээд яах гээд байгаа юм бэ гэдэг инээн тэрнээс 100 тоглоход би 100 очихгүй шүү дээ зүгээр тэрний орон зүгээр миний одоо таньдаг билиард тоглох найзууд дээрээ очиад юм юм яриад аль нэг 10 цагч 20 цагч гэх юм аа гээл үгүй надаа Тэнд өгөхгүй хэвгүй. Яагаад гэвэл би тэднүүдэд тийм муу явааг байхгүй юу? Юу найз нөхдөд итгэлээ нэр хүндээ алдаагүй хааж явсан. Их найз нөхдөрхөө явсан. Ийм л хөө. Одоо ажиллаа хийгээд сайхан шударга хөтөлбөрөөр амьдрий гэж байгаа тий. Шударга хөтөлбөрөөр амьдрах боломж юу хэрэг байна? Юу гэсэн юм бэ? Хүмүүс ч одоо гадаад л явна, гадаад л явна гэдэг ааш тий. Бөө шинэ сүлгээд би гайхаад Монгол юу л мөнгө лээ шүү дээ. Юу л мөнгө лээ шүү дээ. Бизнес энэ төрх ер нь хийхэд ч бас боломж айгүй. Би юус юм байгаа юм. Би хоол ий зардаг байсан. Энэ олон юм ийцсэн хотод амьдрахын тулд урдаад хожио ам сурвалж зардаг байсан. Шаар ажилтнууд байсан. Алиадчгийн хувц үнсээр би цэцэрлэг хөрөнгөнд илүү үзүүлдэг байсан. Би. Тэгээ яг алиадчгийн хувц үнсээр илүү үзүүлдэг гэж болчих уу гээд наадмын мадмаар би илүү үзүүлдэг байсан. Нөгөө нэг юм дарс тоглоулдаг гэсэн хэвгүй. Би очингууд нөгөө яг нэг таньдаг хүмүүс эмэгтэй хүн эрэгтэй хүн тоглож байгаа шүү дээ. Тэгэл очиод зогсоод юм уу гаргаад хувцаа өмсөнгөө тэднүүд ордог орхоо болчихно. Нөгөө хүмүүст но дарс ажиллаж байгаа хүмүүс сүүлдээ тэдний өрөвддөг болсон. За боли. Энэ хүмүүс өөртөө юм юу өөртөө олд. Тэгээд нэг Монголын хуульч ямар хэлээ. Урдаас би нэг заяа гэдэг үр Монгол ахс очоод оймстэйл аваал те. 2-3 цүнгийн машин тэрэг байхгүй шүү дээ. Богоноор дөрүүлж байгаа шүү дээ. 2-3 гахаг авчираад баярлаад хадмын дээр урд нэг хадмын урд гэртээс тент задлаад тэгээд нэг баг байгаа нь үүрэл 100 айл дээр авчиад зардаг. Нөгөө цагдаа нам зааруулахгүй торгоол. Тэгээд би ч өөр дампуурж эхэлж байгаа юм чи яах юм. Яг гац очоо заахлаа цагдаа нуун торгооч. Гарахгүй хөөж мөгөл. Тэгэл би чинь энийг хэсэг тэнийг уусан шүү дээ. Оймса хаан зархаа мэдгүй үүрэл нөгөө үүрчэндээ нөгөө мангар том юм үүрэл алхдаг байл шүү дээ. Уулуудаар нөгөө түүз дэлгүүрүүдээр орол. Дэлгүүрд оймс 1300 гэж авах. За 800 авч. Бараг урд үнээс нь дутуу өгж байгаа шүү дээ. Ингээ авч ингээ авч гэх. Тэгж өксөр байгаа нэг амьныхаа талыг барьдгүй үгүй бараг тэгээд дуусгсан бохоо. Тэнэс уулна оймс оймс зархаа нөгөө ашигтай юм байлээ. Нэг цагдаа нүүн орж яа нэг хөөж мөгөө туугаад хамгийн минь торгож мураа на би ч хүчин торгуулс тэгэхэд эхлээд нэг хэрэлдэж мэрдээд юм хураалгамаар л сүулдэд тэгэл мэдгүй залуу хөвгтөхтэй тэгж байгаа юм огшоол өнгөрөөл мөрөд тусламсууч алдсан зүйлүүд юу байна хамгийн амьд алдсан ч хамгийн амьд алдсан гэсэн тэ тэр мөрөд тусламсууч болтой юу үгүй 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 тэр яг миний анхны ихнэр миний охин байдгийн одоо 22 та охин 21 та охин байгаа тэр юунаас уул салсан байгуул би нэг зэрэг хүүхд бахтыг ажилтцэг байсан байхгүй юу зэрэгт яваад Ах нэг цол зүүгээ нэг дид төрөөч гээ нэг хурган цол зүүгээд их өнгөрөө залуулсан. За өнгөртэй хана нэг цэрэг мэрэг зодоод өнгөрдгөө маа. Нөгөө ажил төрөл хийж чадхаа болохгүй юу? Хүн өдөрдөд. Тэгэхэд амьдралдаа гараад ихлээр яг би нөгөө ажил төрөл хийж чадахгүй шүү дээ. Юм зүг хийж чадахгүй хадамтай их загнуулдаг. Тэг хашааны юг ингээ боогоод гэхдээ нөгөөдх нь боож чадахгүй тэгээд хадамтай их загнуулдаг. Тэгээд тэрнээс олж их загнуулдаг маргаан өөстөг мал зал хариулж чадахгүй гээл. Тэгээд тэрнээс болоод миний буруус бол салсан. Айл тэгээ 2002 онд салсан байхгүй 2001 онд ихнээ бол 2003 онд салсан. Одоо охин том. Аа, манай охин одоо мундаг охин болсон. Одоо 21 та охин.
авто гэж уулздаг юм. Одоо яг энэ пейсмейстер байхгүй хаагур. Алдсан юмуд юу юу байна гинэ? Алдсан юм зөндөө шүү. Дараа нэг хүнтэй суулсан бас шүүх шийдэг үүсгэмхийн газар ажиллажсэн. Ажилласаа гаж гарсан. Тэгэхээр юм тоглоом суулаад тэр хүнээч их гомдоосон. Хоёуч хүүхдээ олсон салсан бас тэр нь манай одоо Солонгост байдгийг хоёуч хүүхд манд одоо Солонгос явж байгаа хаа. Дахиад нэг хүнтэй суулсан. Дахиад хоёуч хүүхд олсон. Нөгөө нь манай Япон явсан. Одоо тэр хоёуч хүүхд манд энд байгаад. Юу хүүхдүүдтэй уулздаг юм? Үгүй Монголын хууль чинь их сонь шүү дээ. Өөрөө хүүхдээ. Үгүй. Аа за амьдралтай гараад гэдэг ойлгоно. Би эхнээсээ саллаа. Тэм үү? Хүүхд заавал 18 нас хүртэл ээж дээр байх ёстой. Тим хуультай. Аа тэгэд би хүүхдээ очи уулзъя. Ах төвсүүд нь уулзах гал нэгтэн гээд. Яагаад? Үгүй ахтай ингээд салсан чинь ингээд салмаад гээд ингээл. Тим хүн маркер. Би одоо охинтойгоо уулзахын тулд охиноо харахын тулд би богоноо 20 жил явсан юм шүү дээ би. 11 жил явсан байхгүй юу? Нөө нэг зүгээр үнэх гээд газар байд шүү дээ. Яг богоон явдаг. Би богоноо ээлжүүлээд богоонд ингээд унтаад богоноор яваад хайны буудлаж усанд орчоод тэгээ буудлаар бас нэг хэсэг яваад тэгээд би охиныхоо нутаг дээр буугаад охин дээр очиж хай нэг очиод охин мөхнөө холоос хараад түнхэлд байна гэчих би түнхэлд цэнгэлгээ нэг найзандаа үнгээ хэлээд манай охин 8 дахь сурч ирэнгээ уулзаж чаддгүй найз тэр манай найз хүүхэд нь цуг нэгэн гэхгүй юу найз нь танаад нэг 7 он чиё гэл тээ 7 он чиё тэгээд нэг охины хайны хармаар найм санаад байна гэл тэгээд сургуудаа тарахт ингээл цэнгэлийн машинтай ингээл хараас хүч идэх гэхгүй юу тэгээд манай охин галхаад явж байгааг хараад уулзаж чадахгүй уулзаад юу хүчлэх юм тийм том болсон хүүхдээ. Тэгээд ер нь хүний үр хүүхдээ бол хүний үр хүүхдээ гэдэг юм лээ. Том л аава гэж уулздаг юм билээ. Бид одоо уулзсан. Одоо уулзсан. Тэр жимээс амралт мамралтаар явсан. Охинтойгоо. Гоёд байдаг юм лээ. Эцэг хүн гэж ямар байх вэ? Огшдөг юм билээ. Охноо хараад. Огшоос хөөрөөл ингээд ярих гэдэг. Одоо ч ингээд ярих нүдүнс гоочих гэдэг юм чинь. Аа бич мөрөдөд тогтнох цол их зовлон үтсэн дээ. Их зовлон үтсэн. Их жаргалтай явсан. Уу жаргал нүхний жаргал байх үү те. Хэдэн октодод аз бууд муудал ингээд заварж явсан. Тэр ямар нэг жаргал гэх вэ? Одоо бодоход зовлон юм байна. Тэгэл би юм ингээд зөндөө бодсон. Бурхан хүнийг бий болгодог хүм хүн гэдэг штэ. Бурхан хүнд өгч чаддаг хүнийг бүтээсэн. Авч чаддаг юм байна гэдгийг бодсон. Сайн бодсон. Тим болохоор би одоо Бурхан хизээ бол хизээ наваа бүтээсэн юм чи хизээ бол хизээ наваа аавна. Одоо би л те. Одоо баг. Одоо би тэгэхээр би тэг бодоо. Одоо би дана сайн юмний төлөө амьдрын. Яста хитэн дөрөв гэж буяамд бурхан дэхэд алт амсан ч би буруу юм ихгүй. За одоо яг тэгвэл ойл нэг юм амлаа. Одоо чамаг хүмүүс өмнөхөөс илүү тань, тийм ээ? Өмнөхөөс илүү мэддэг болно. Тийм. Аа за одоо энэ тэнд тоглоод явж явах уу, тийм ээ? Одоо дараа нь одоо ингэж мэдээж ярьчаад дараа нь ингээд шантраад мөнгө олох гээд энэ тэнд тоглож явах уу? Тим учраас яг одоо ингээд камер руу харж байгаа. Энэ камер руу харж байгаад би дахиж одоо тийм ээ? Мөрөөдө тоглоом тоглохгүй гэдэг яг үнэхээр чин сэтгэл зав. Гэхдээ энэ ингэж нэгт ийм байл. Би энэ хүмүүс амдаалах шаардлага байхгүй заяа. Би амлаа идэхтэй. Амлна. Амдаалах шаардлагагүй. Миний бол би өөргөө өөрхөн төлөө. Өөрөө өөрхөө төлөө би гарч байгаа юм. Шүд зугаад гарсан юм. Гарцсан айд идэ. Ховдид өөртөө өдлсөн намайг. Аа, би одоо хүн өдлсөн тоглохгүй. Би. Яагаад гэвэл би өөрөө өөрхөө төлөө гарч байгаа байхгүй юу? Би 20 жил заван амьдралаа амьдралаа. Одоо боди би одоо хөгшөж би ядарч штэ. Одоо би хүний амьдралаа амьдрамаар штэ. Би хамаагүй нэг ганц гэр нэг унхунаатай байх. Тэгэд болоо илүү шунал хэрэггүй. А тэрэж би ажил хийгээд олчихно би. Нэг газар ажилд ороход нэг 2 сар гүрээгээд ажиллахад нэг сая 500 сая 3 сая төгрөг ганц гэрний мөнгө олчих хэрэггүй дээ энэ чинь арайч те. Монгол хүмүүс дээ те. Би гадаад мадаад руу явж баяж маяж сонирхол байхгүй надаа. Сонирн биш тэр. Надаа тэгээ хүмүүс шиг баяжаа баяр баяр намжих сонирн биш. Өгөө би хөдөө төрсө хөдөө өссө гэрд амьдрах чадвартай хүн өөрөө. А тийм болохоор би нэх нэг амлаа өөрөө төлөө байж хүмүүс нэг амдаадах нь сонирн биш. А гэхдээ амлчих. Намаг энэ тэдгүү газар таарах юм бол одоо миний намайг таньдаг найз нөхдүүд байна те намайг одоо ингэ мэдэж эхэлж байгаа хүмүүс байна эднүүр маань бити тогдё бити инги гэрээ сайхан надад таарах юм бол сайх илб үзээд хөгжиж яваараа би илбийг үн төлбөргүй үзүүлнэ зөв үү би үгийн үн төлбөргүй пейсээ зааж байгаа илбийг илбийг одоо ингэж байна шүү дээ за би сайн намайг түрүүнд хэлсэн тамиг татдаггүй гэ те одоо тэмүүд би нэг юм одоо захилгаа юу зэгэд одоо энэ одоо энэ чин никотингүү бид никотингүүг надад татаж эхэлж байгаа никотинтэй ч байдгийг Тэгэд би одоо энүүгээр залимдуулж тийм ээ юузыг татаж тамиас гарч байгаа хгүй нэг имийг ингээд бас одоо пуш болгоод нэг имийг одоо хажуудтай гэж бас нэг шууд ингээд сэтгэл зүгээр биш тийм ээ хажуудтал нь ингээд бас нэг одоо юу гэдгээ
нэг дэмтээгээр гараад штэ тамхинаас. Яг энэ айлхан покерыг яг бас гарахад дахиж тоглохгүй байхад ямар нэгэн нэг дэм хэрэгтэй байдаг юм уу? Эсвэл яг л дан сэтгэл зүгээр юм уу? Энэ ийм баг. Шууд нэгт сэтгэл зүйтэй холбоотой. Хоёрт чи болохоор чи тоглоом мэдхгүй болохоор яг ингээд айлуудаар яваа суулгах яг үзээр хөдөөмөдөө хамаагүй зоё. Одоо яг одоо хамаг амьдралаа алдсан хүн зөндөө байна. Гэр бүлээ салж байгаа хүн зөндөө байна. Яг одоо чи хоёроо ярьж байгаа хонд одоо тэнд мөнгө алдсаа залууч зөндөө байгаа. Тэр залууч ихтэй өөр хүмүүс алдна. Дараа нь цалин мөнгөө урчиж одоо лизинг гэдэг маар авдаг болсон шүү дээ. Цалин мөнгөө урчиж авч алдна. Дараа нь эцнийхээ давгаа хөтлөөс хатмуудаасаа зүхтаа. А дараа нь яах вэ? Ах дүүсийн гараа өөр арга байхгүй. Ах дүүс мөсийн гараа байгаа юмудаа тавьчихсан байгаа шүү дээ. Ах дүүс мөсийн гараа хулгай байна. Ах дүүс нэг үгэн хоёу үгэн. Тэгээ насараа өгдөг хүнд насараа өгдөг байх тэр бомдохгүй дэн. Ядсан маньний дээр бол нэг үгэн хоёу үгэн гурав өгөхгүй шүү дээ. Өөрснөө амьдртай хүмүүс хулгай байна. За ингээд буруу замарч. Инээс өмнө урчлаад энэ бүхнийг ойлгуулаад тэр хүнд хэлэх ёстой байхгүй юу? Тэр хүнд хөргөх ёстой. Монголын цагдаа нар одоо энэ хүмүүс тоглож байхдаа орж яд. За хуулийн тэдгээ тэдний хууль тоглосон гэд тэдний нүрэ тоорно тэдний нэгжээр. Ажлуусан гэд тэдний нүрэ тоорно ингэж хэлдэг. За энэ тогноомос ингээд гарах тийм арга байгаа шүү. Ингэж ярьдаг цагдаа нар ховор ах шүү. Тэгвэл би энийг яагаад гарах боломжтой вэ гэхээр нэгт одоо та нар одоо сайтаа тоглоод ингэж байгаа шүү дээ тий. Сайтаа тоглоод байгаа. Тэр сайт руугаа команд бич. Мал алар гэж энэ хоо юу гэдэг юу ч аа муу муу гар тийм үү? Хэрэлдэг гэж аахгүй юу? Комент байгаа. Тэгэд блог хийгээч. Яах юм? Чиний ID чиний нэр мэдчихэж байгаа шүү дээ. Тэгэд блог хийчих. Тэгээ хэсэг одоо тоглодог найзуудаас нэг сар мөн хоёр сар хөндөрч хэрэгтэй. Хөндөрч хэрэгтэй. Одоо сайхан ажид хэрэгч ажил найзууд байгаа шүү дээ. Бас хүмүүхэн тийм тоглоомч биш дээ. Ажил хийдэг тийм найзууд руугаа нийлээд ингээд өөр хоёунханаас гарч хайжин гэсэн баг багаар. Гарч хайжин гэсэн. Одоо яг энэ юуц шиг байх юмаа шүү дээ. Оо яг наа шижин. Багаар. Тэгэд нэг сар хоёр сарын дараа нөгөө найзууд чинь тоглоом ярих юм бол цуг уулзаад тоглоом ярих юм бол яг тоглоом ярьж байх хэсэгт нь холдоо явчих хэрэгтэй. Одоо яг та гурван байдагт хоёр нь тоглоом ярьж яг нөгөө тоглоомс гарах цагт холдоо явчих хэрэгтэй байхгүй юу? Тоглоом ярьд дуусангууд нэрхэж таахгүй. Эсвэл тоглоомын садаарлах хэрэгтэй ярьж яхад нь. А тийм газар тийм тоглоом байл мэдэх хэрэгтэн. За бүгд энд ингээ өөр юм яа гэгээд ингээ садааруулаад өөр юм яриа явчих хэрэгтэй шүү дээ. Ингээд чадах юм бол тоглоомс гарах амархан. Миний тоглоом амжилт биш байхгүй юу? А хэрвээ зүгээр хүн бүхтэй яриад гэртээ яж та за 13 дагуул чи ингээ тэр тэгж ин ингээ ийм тоглоом байна гэл ингээ юм сэт болгоно тоглоом байгаад улам ороод байна. Алдах тусам донтно, авахсан донтно. Килт гэдэг юм чинь хүн чинь ингээ мөнгө алдахдаа өөр альтруус шүү дээ. Мөнгө алдаад ингээ тилт авдаг те. Тилт авахуулахаар ингээ яриад байна гэж байгаа шүү дээ. За авах хүн мөнгө аваад мөнгө алдаад тилт авдаггүй. Мөнгө хоцсон тилт авдаг байхгүй бас. Хөөрөөд. Хөөрөөд. Тэрнээс одоо тилт аваад огцон мөнгө алдах боломжтой болчихдог байхгүй. Огцон. Нэг тоглолт хоёр тоглолт мөнгө алдах боломжтой. Яах юм мөнгө хоцсон гэдэг хөөргөөд нүгэд хөөрөөд за гэр мэр дугаар залгаад тэдэг хоцсон одоо тэгнь маргааш ингээд төлөвлөгөө гаргасан байгаа шүү дээ. Магаар тэ банкны мөнгө өгөн тэгнь ингэн гал те. Төлөв гаргасан баг дэнд нэг хорчин багийн догч шít над руу. Тэгэх юм бол одоо би тэр үнд за яндотоод байж тээ айли тэдний өгч гэхээр би ихлэ тэднийг аавна. Тэр үнэс чинь яриа өгдөө тоглоо дахиад суулгахын тулд тэг юм чи надад нэг хэдэн үргэн гутлаа за тэрийгээ нэг барьчдгийг дотор бодно. Тэг юм бол за нэг сууч нэг гэнэ 3 үдшээ тэгээ явъя та тхүү мөхөө тэр юм явъя гэхгүй байгаа штэ би явъя гэж байгаа байхгүй хутлаагасаа цуг гарын марыг гээд тэр юм удаа нэг 3 суучи гэж байгаа байхгүй тэр хүн явъя мөө гэж яриг багч нь албар явъя явах сум нэг 3 суучи гэж байгаа байхгүй тэр 3 суултандаа л юм яачдаг байхгүй нэг хорж баг энэ сууж ягаад тэгээ мөнгө алдчихна тэр дор алдчих тэгээ тэнэг болж штэ нөгөө уцсаар бахаа ярьцсан хүмүүс чинь тэд нөр хоцсон мэтсэн ярьцсан хүмүүс чинь мөнгө нь байхгүй а ийм их хот мөхөл зөндөөд байхгүй би одоо ярихлаар их түүх байдаг юм а Одоо ярихлаар. Одоо нэг юм байдгийм. Одоо би бол нэг хүний нэр үндэнд халдж байгаа юм шээ. Тэр чинь дээрх үед болсон юм. Одоо барьсан багшийн тоглоом гэж байсан юм. Одоо мингтэй бокс тоглодог таних уу? Таних уу? Монголчууд бол бинтэ бүгд. Барьсан багшийн билярд нь байсан юм. Одоо их дэлгүүрийн урд доош ирэнгүүд арк байгаа. Аркор оронгууд нэг давхар ингээ билярд эсэхгүй. Энд ч яг нэг тоглоом ажилладаг байсан юм. 100-ийн тоглоом. Ингээд оронгууд хоёу газар. А энд ч нэг хөөрхөн 50 их илүү. Энд зоо. За яг тухайн үед би нэг таньдаг ахтай тийш орсон юм. Аваас нэг нүлээ өгөх юм байсан мó барилж мэлдэх залуу ахтай барилддаг байсан хөвгш өндө 50 гарсан хүн байсан чи. Тэгээд тэр тоглоомд ороод би барьсан багш билээд гэж мэдээгөө. Орсож өгдөг хөргөн байсан баггүй юу? Тэгээд би ийш орос намайг ийш ор гэж аахгүй томдоо оруулахгүй баггүй. Тэгээд би жижиглэн ороод
ганц хоёр сууча бодиг болцоохгүй. За ойл гэж юм уу? 50-аас 50-500 гэсэн үг шүү дээ. 500-аас яг би нэг товчилж бац байсаа буруу зам ярьчих. 500-ийн тогтоомос одоо юу авах удаа гэж. Тэгээ тухай үед яах вэ? Бас гайг гайг өнөмөр гимигээ заагаад гайг найзуудтайгаа нийлдэгсэн бохгүй юу? Гайг нилэн дээгүүр явдаг найзуудтайгаа нийлдэгсэн. Тэгээ энэ татвар норно гэдэг энэ шинэ саяхт нь орсон. А сая 507 мөн тэгээ хоёу хогцсоо хахгүй яг нэг коридортой хоёулаа хаалга нь онгорхоо. Тэгээ энэ яг жижигүүд нь тоглоод байждаг энэ томчууд нь. Томчууд нь дандаа миний үеийн залуучууд газар дүү мүү тийм дүү заа шьд. Тэгээ би ороо тоглосон. Би 3 тоглолтоор батсан. Тэр ширэг. Бүү юучгүй болт батсан. Энд чинь хэдэнчтэй үлдсэн байла бүгдийн батсан. Нэг 3 4 тоглолтоор бас дандаа тэгтээ бацдаг их муухай дандаа хатан бүлээр батсан байхгүй юу. Дилдер нь өөрөө тө барьсаа гахийн багшийн хөргөн нэдв хүүн. А хөргөн гэсэн мэхэ. Өөрө төр урд суудсан ажил хийж байгаа шүү дээ. Тэгсэр нь надаа уурсан. Би гур бацгад гурван дээр хатан бүл хатан бонго хатан сет гэж батсан. Хор орсон юм зүтэй. Хорч гэж дээ. Үгүй ээ, хормор юуч байгаагүй. Яг чи яндоогоор юм уу? Яндоогоор. За. Тэгтээ миний үд яндоо гэж байхгүй. Тэгэд за тэгэд би батсан. Тэгсэр чинь чито ингээ уурч байгаа шүү дээ. За одоо тэгэд ингээ тоглож аваад мэдээ 30 минут болж байгаач би босчмос сууж муугаал. Тэгж я дахиад нэг бац дахиад бац дахиад хатан бүлээр батсан. Дахиад нилэн удаж жагаад. Тэгсэ чи намайг нүдэрэ өрлөө. Ингээд нүдэрэ ингээд өрж ийн ч юм уу? Ингээд над руу нэг намхан гонж юмсан залуу баян шунаас 3 4 залуу дагуудад ирлээ гэх такси өрц ирж ийсэн. Тэгэхэд би нэг гүш юм бах. Намхан залуу надаас намхан. Өө тэгэ нэг 3 залуу малын чэжээ өргөл. Монголоо гэж яний мөнгө гэл. Миний мөнгө өгөхгүй гэл. Тэгээ би нэг ах уу сууж хайсан. Өш аха юу бүгд залууч босцсон байгаа шүү. Аха юу болоод байгаа юм бэ? Би яхалаа өөр хэд юм бэ? Бүх үзм үзрээ тоолоод үз. Үнцг төр болонд ажил хийж яхад надаа хатан бүд хатан бөнгө орох надаа ямар хамаатай. Мод ороод орлооч би энэсвэл яах юм гээд. Тэгсэ дандаа хатан бүд яадаг тийм түүх байдгүй ингээд над руу дайраад миний мөнгө өгөхгүй гээд чтон ингээд байж байгаа шьд. Мөнгө авч чадахгүй шьд. Тэгэл би юусо чтонтой тоглоомд орохоо болсон. Яагаад шүүрээд авах мөнгө байхгүй юм чи? Мөн тэр чтоноо би яах юм? Агрэ тэр мөнгө эсвэл би аваад яста салтаан дэч алаа даваараа гэж сууж байгаа шьд. За яста хоншоорч байгаад алаа даваараа гэд. Тэгээс нэг таних ганц үүндээ дуудаад бардам сууж байгаа шьд. Өөний тоглосон ингэдэг ингээл. Тэгшээ би яам тэр жишээ нэг аваа кармалт таа нүш тийм үстэй. Мөнгөний хаанаач мэдэхгүй хураагаад авцсан. Тэгэл би нэг амтайгаа гарч ирлээ нүгэ ахтагаа. Нөгөө хөөс нэг сайн төгөлч идөө тэрийг аав нэг ах хүү хийсэн. Тэгэл ах уус тоглос амиа аваад гарсан миний сууц хэсэхгүй. Тэгээ за болиоли хэрүүлэр болиоли гэд. Тэгэл би болио хийс мөнгө авчи гэд. Тэгээ нэг тэр тоглоомноос тгээ гарч ирсэн. Тэрнээс хойш чтонтой тоглоом дахиж ороогүй. Монгол хэр зодтолдох уу? Би яг амиа аваа гарчна. Гэтэ очихгүй одоо бол би нэг дүүч харсан зодоо яриадах бас очихгүй тий. А гэтэ залуу хөхтөд бол намайг нэг зодж ийсэн гэд за би Монгол хэр зодтол нохоо шиг зодж явлаа гэд хүн одоо би одоо бие олон төмнө гарч байгаа штэ. Монгол уста ярь харж байгаа. Би 2001 оноос хойш за хөхтөд бол зодуулж байсаа нэг гэтэ би сэргээсээд алсан да нутгийнхаа нэг бүдгэ Янжибагч аюухтэд ихгүй уукагаар хоёр ахトゥуи нүдэр намайг аймаар зодсон. Би хэн шигээгүй дуурайгүй цэргээс яваад хоёулын алсан би. Яста нэг мана нэг ахыг шоронд явуулах шахсан би. Өөрө ганцаар зодцоод мана миний дээд хин дээд ах барын өөржсэн. А яг хоёул ахトゥуи нийж нэг зодсон баггүй. Би шүд зугаал өмөржсэн. Тэгж нэг зодуулчихсан. За нэг нэгдүгээр өнгөд ахта хар төгөөгд мана ингээ хөхтэй. Саг тоглож ахнуур зодлт гээд хар төгөө намайг нэг үстдэд хоёр давхрын тэнд нүүр төгшөлтөн гол үүлжсэн. За тэгээд өөр нэг цэрэг тогтоод их зодуулсан шүү дээ. Их зодуулсан цэрэг. Энэ шүдмүүд байхгүй зодуулсан шүү тамхигуугаал. Тамхиож игээ тушаал авсан. Тэрнээс одоо би ингээ олон харж ахт хэлчихээ. Наа хот мотод ирсэн нэг байж авал хоо шиг зодж исэн. Байж авал зодж исэн юм би санахгүй байгаа шүү. Энд тийм хатманууд одоо Чингэлтэйгийн юу лээ Чингэлтэйгийн алгаа гэж атман гарч илаа. А энэ тийм хатманд вэсэн дэ буурлаа гэж гарч исэн. Аа тэгээ нин дэх хатмаа. Тэр зэр хатмаа отож гарлаа гэтэн би ална гэж очиж ийлээ штэ. Ямар гудгач хийдэг очигээ дүр тавлаа. Тэгээ танилцсан маань та тэр нэг папа байжулцэг тийм залуу дээ. Би өөр зуайлмал хэдэн баруудаа явдг байсан юм чинь. Явахдаа би зүгээр бүжиглэх дуртай. Хэдэн хатмаа нуртаа панк өрөө сууж явах дуртай. Намаг төрөөс панк өрчдөг байсан чи. Тийм байсан. Тэгтээ би өөр нэг зодуулж байснаа юунаас хандгүй. Тэгтээ хүн тэмцэн зодуулах байх. Одоодсон зодуулна штэ. Хүн ирээд жоохон бацаа ирээд байж аа нүдчүү би нүдүүлэн штэ. Угийн зодуулна би одоо зодлтон гэж юу аах вэ? Залуу байх юм уу юусе ингэ санахад юу н би их сахилахгүй байсан их зодоонууд ээж авсан тэгээ нэг оо хадна хада аягийгээд
одоо 1908 эдэг залуу байгаа. 1900 зогсдог. Бүтэн залуу байгаа. Тэр бид гурав нэг 7 залуутай зодтолтоод хадаа өдөхөөр зогцсон. Ээги зодвол өлтсөн. Дилхгүй гом чинь. А зогчихсэн гоо зөндөө байгаа оо. Зөндөө байгаа. Зогчихсэн гоо. Манай нэг 17 шулгаж байгааг гав зодтолдог аврах сурж ирсэн залуу байдаг хөө. Тэр бид нэг 100 эдэр зодоо игээд гурлаа зодоо. Гурлаа зодоо исэн. Тэгс нөгөө хүмүүс арай их болоо 7 8 болоод. Тэгээ нөгөө найзгаа жагаг очи авдаг. Жагаа явуяс байж энэ уугач халаалах юм гээд нөгөөд нь төбөө модоор гүүж ирээд байдаг. Цанаас явуя гэж хирээдээд нүүч улаарцсан. Тэгээд нөгөө найзтайгаа бид хоёр цухтаад манай чи бүгдгэнд одоо энэ наатал манай чи гэдэг аахгүй. Тэрний бүгдгэнд нуугатаа зогсчих чи тэргээ санд. Тэгшээ чи жагаа гүүж ирдэг. Мөн ладрууд бүгдийн ухаа ачглаа гээд. Яг тэ нөгөө нэг олуулаа үн чи нэгэн зодгод бүгд сүр болоо зогтчихдаг аахгүй нэгэн зодгод. Тэр чинь ганцаараа олон зодж байгаа юм шахгүй юу? Нэгийн чанартаа ганц хоёр зодч зүхтгүүд зүрхний аваа зүхтчихдэг байхгүй юу? Тэгээ бүгд зүхтсэн юм байна лээ. Тэгж манаа нэг жагаг нэг найз ирж ирсэн. А тэрнээс одоо тэгээ нэг зодоо игүүл одоо зөндөөл байж тээ эрдэнэ. Зодоо түүх. Зодоо түүх зөндөө байж тээ эрдэнэ нэг хойгаг нэг залуу чипсэл дээр. За. Одоо нэг том тэрэг онд юм өчтөө уучлаа надтай холбогдсон. Хойгаг залуу. Эрдэнэ бол алуур ботолд гэн миний хуур ах байдгийг. Одоо цэргийн анги банк нөлөө бүхий. Гоки. Тэр ахмаа дуудаад хуурай ахтайгаа уулзаж байж чинь за нэг буудалд хэд хүмүүс тоглож байна очих гэж байна. Өө барин шил аваа шидчихдээ над руу. Тодо хэд нүү хоцсож байна. Хой ороогоо штт. Тэгээ барин шил энэ тас буугаад явж байгаа хөх би гарах гэсэн юм чи. Тас буугаад хөх чихт өгнөө юу олж байгаа мэддэггүй юм штт. Юу олж байгаа гэхин зургуу нөгөө хойгаа чи нөгөө хоёрж байж авц одоо гарын хугалаад хуруугийн хугалаад. Хойгаагээ за одоо том тэргунд юм элэ. Эрдэнтийн залуу. Сая өчтөө уучлаа надтай ярьсан лайв хийж чи. Өө хойгааг таньж нөө нөгөө зодоо гэдэг гэж өө би сандгүй яах вэ. Тэгээ тиймхүү зодоонууд зөндөө. Хөвсгөл одоо халахын атмаа нэг андуурал эргэнэ зам уу үзөөрт дараа уулзыг шиж хочлон мшиж занаад байна гэх жишээний. Нэг дэлжак гэдэг байхгүй юу? Хөвсгөл нэг дамбиш хэмшээд нэг нүдөө бүх шонгийн атмаа юм бэ. Яг та цуг амдирч исэн байхгүй юу? Чимбах бид цуг амдирч ээ чи нэг үрэнд амдирч байгаа шүү дээ. Босч яа шээгэн гутлаа би нэг аян маяг угааш шүү дээ ахнуура хүндлээд гэрмэр цэвэрлээ шүү дээ тэр чинь. 2008 оны юм ярьж байгаа шүү. А тэгэхээр босч яа шээчэн гутлаа. А дөөг. Надад гаргаж засахчихгүй. За зүгээр агаараа хулгайчудаа шээсэг асгаж үзээгүй шүүгээд. Юу гэнэ ч юм уу. Би бүх юм нь хийж байна. Шээсэж асгаж чадахгүй шүү харин. Давраад агараа гэсэж. Аал нэг гоод гараа зогччихгүй. Тэгээ бид хоёр эвдэрнэ нэ зтэй. Нэг өрөөнд одоо чи. Тэгээ эвдэрсэн. Тэгээ дөө юм үзэн өнө тайлаг байна гэхэл. А дөө нь одоо тэр арх сүм төвчнө гэдэг лөө. Хулгайчудаа сүмэгч төвч үзээгүй. Архны нэрч мэдхгүй. Тэгээ атмануудаач нийлж үзээгүй. Тэгээ шээс мэс алтгаж үзээгүй гэсэн хэрэг. Тэгээд яг их нэг явах цаг болохгүй наа бүгд гаргаж өгч байгаа шүү дээ. Нэг хөвсгөлтэй хөдөлгөнтэй залуучууд бүгд баяртай гэдэг одоо микро суулгаж өгч байгаа. Тэгээ бүгд нэр гар байл заа баяртай дараа уулзъя гэдэг бүгд нэр гар байж байгаа. Нэг ах дээр ирж байгаа шүү дээ. Ах мангар өндөр аим бак аххгүй. Дэлжак гэд. За дүү баяртай гар байгаад. За ах өрхөний зам үзүүр дараа таарах хөлгүүдэй гэж аах. Би ах юм бодохгүй өлчихгүй юу. Дараад нэг хот модч гоё уулзъя гэд. Тэгшэж юм гар байсна. Мөн хоч том чи занаад байна гэдэг үү. Юу шок нас үгүйг байхад тийм байхгүй шүү. Хурдан хуудчих авч айгаад. Тиймгүй тиймгүй юм сони юм их байна. Ноён уулан дээр очлаа. Ноён уулан дээр атмаа нар их байдаг гэх юм. Энцээс гараад авчих та. Дансаа үзэж 400 сая төгрөг байна. Ноён уулан дээр очиж мэдгүй. Халгай атмаанууд байдаг гэх юм очи үзье гээд. Тэгвэл чинь голно гэдэг манай зүгээр гээд үү. А цингэл мөнгөлдөө залгах шиж холцсон болох голно дээр очлоо би. Заа хөшөө ноён уул гэдэг газар чинь халхын атмаанууд их байдаг гэж байна. Очий гэсэн хэрэг. Яах цаг ин. Гүй зүгээр халхын атмаанууд харж хэмараас эргэж дээ. Манд нэг хэдэн дөрвөн хэд ганц юм аваад өгөх гэхгүй. Гүй архны мөнгө төр хөрөхгүй. Зүгээр зардал байна гэсэж байна. Нэг багийн ирээд алтлуу толгоогоор гүг орчдөг гэхгүй юу. Би мэдэхгүй шээ алтмаалгыг сонигтөвч юм чи. Алтны нөхрөө би яа зүгээр толгоогоор гүж орол надад архи ах болох чухал ярьсан юм бэ. Тэгэл шороо гард ирдэгэд нөх шороо нь алт юм бэ. Тэглээ энэ яста мөнгө хийх мундаг зарлаг байна гэдэг. Би нөгөө арх мэрх авч өгөөд машин тэжээнэ түрээстэд нөгөө түнхлэрээ явж хөрж өгнө гээд. Тэгээ машинд нь хэд нэг ямар ч 380 мянга төгрөг байсан маа. Тэгээ тэргээр хоол хүнс аваад бүгдийг нь аваад тэгээ нэг ноён уулд очиж атмануудыг хайгаа олдгүй. Аль нэг атмааны мэддэггүй. Зүгээр ингээд чэйж өөрсөн том том биеттэй залуучууд байх юм. Очлоо намайг таниадах юм. Тэгээ нэг нүхний атман гээд тэр нэг гэсэн чинь шоронгоос гарч яд 10 жил болж байгаа гээд толгоотод нэг юу яад гэмээн дэлгүүр мэлгүүртэй байсан юм байна. Би одоо нэг санаад байгаа маа толгойд шаардтай шар гэдэг нэг овоо гараад гин маа найз. Тэнтэй нийж явцгаа нэг багтаа зодлоо таньсан санаад байдаг хөхгүй дэлгүүр мэлгүүртэй. Тэгэд тэр юм болов уу гэж бодоод байгаа юм. Тэр маань наг тэрвж аваад Монголоо ирлээ гал. Тэгээ атмаа найлмэг. Наач чиш тэгээ нэг өд маа тэгээд ий.
Тэнгүүч чинь хүлхэ ордгүй. Би уурлаад. Би мөнгөөр хүнс авчихсан шүү. Надаа мөнгө байхгүй дахиад. Тэд нөө зүгээр чи гэрте орчин. Би зүгээр маар гэр байхгүй. Юм гэр байхгүй чи би багнараа зардлын мөнгө чирт юм чи надаа. Хасаг үнгээд явдаг гэр байхгүй чи. Тэгээ би уурлаад. Зам бол адрууд минь. Миний авсан мөнгө зүгээр идэхгүй. Нөхлөгөө ор гэд. Тэгээ чи нөгөө нэг толгойн залуу чи могдоо гэж энэ гайгуу гарч ийш орчихгүй юу. Ингээ харж доодох нь харагддаг. Айж өгч юм чи. Би орох юм шүү. Тэг. Гүүгүй яхаа хаа. Мань нэг задуут яваа. Энийг оруулах чинь нэг нинджа оруулах чинь гэсэн хэрэг. Үгүй ээ шууд оруулах юм чинь. Нинджа нэг оруулахгүй. Нөгөө нинджа нар чинь орон гутлаа судлын харж мэдэн гутлаа нөгөө талаас нь хоор ордорт гэнэ. Тэгээ нинджа нэг оруулахгүй гэж. Тэгээ наа нэс чинь хоёгаа гээд төгөлийн манай цэнгэлийн найз нь байсан да. Мань одоо энэ их гарна. Тэгэхээр ороороо гэж хүлээж байгаа тэгээд. Тим ороороо гэсэн хүмүүс 4 5 байсан. Тэгээ би мэдэхгүй юм чи яах. Тийш ороод өхөөд яах вэ? Тэр нөгөө зүгөө мөнгөгүй явчихсан дээ шүү. Эрэгтэй хүнийг нэг замын үзүү уртдаг шиг эрэгтэй хүнийг ямар эрэгтэй хүнийг яг жинхэнэ ирх хүн шиг яваа ирх хүн гэж боддөг юм бэ? Ярддаг юм бэ? Би юу? Би одоо ингэ ямар хүнийг байг вэ одоо? Манай одоо 53 үнэхдэх газар шүү дээ. Цэрэг байхдаа таньсан нөхд маань ингэ жокер гэж байгаа. Одоо баава жоохно гэж очтой олцсон байлээ миний мөн айз. Аа тэгээд хин нухсаа гэж байгаа. Аа ингэ нэрлүү зөндөө байгаа. Одоо энэ нэг самжуугаад миний одоо ганц найз байдгийн. Одоо зүрхний ганц найз гэж нөгөөд нь бол миний найз. Гэхдээ зүрхний найз гэж баа сондог бүр 60 зомдго хуваалцдаг бүрэн 100% хуваалцдаг тийм үү. Бүр гэр мөртөнд ингээд орж гараад ингээд явдаг. Нам хаа нэг яаж ингээд тусалдаг тий. Зүрхний найз ганцхан байдгийг надад хамжуугаад. Аа бас манай усхихта. Тэгээд ёо тэр би одоо нухсаа кейд нүг найзуудаа өөрөө гүүж очдог. 20 жилийн өмнө таньсан найзууд тэрэ өөрөө санаад гүүж очдог. Яагаад вэ гэвэл тэр сайхан амьдарч байгаа. Жинкэн ирхүн шиг. Миний хувьд хийсэн бол хийсэндээ. Нутагтай бас гайг хөдөлгөнтө. Би ингэнэ гэсэн бол хийсэндээ. Би одоо энэ чазыг гаргаж чинь аа. Чи нэг зүгээр дээр авах гэхэд яг зогсож байна. Ямар ч ажил төрөл гарсан. Одоо тэржид байна. Би одоо тэрж явлаа. Чи очоо байж ихэд заа гэсэн бол очоо байж гин. Үгүй гэсэн бол үгүй. Яг ийм хоёр сайхан найз байдаг байхгүй юу? Би энэ хоёрыг харчаад жинхэнэ гоё амьдарч байгаа жинхэнэ их хүмүүс хүмүүс шүү гэж төсөөлдөг. Өөрөө энэ хоёр шигд байдаг амьдрах юмсан гэж би найзууд шүү дээ. Энэ хоёр найзсгаад амьдрах юмсан гэж боддог. Одоо хань хүний амьдралаас айгүй хэрэгтэй шүү дээ, тийм үү? Хүнийг бас цаалдаг, чиглүүлдэг, тийм. Ер нь одоо бас гэр бүлтэй болох бодол юу байна? Аа, ер нь тэгэд одоо гэр бүлтэй болох бодол одоо байлгүй яах вэ, тийм бас нэг хүнтэй уулзч байгаа. Одоо эх хүн чи бас нэг муухай юм байдаг шүү дээ. Нэг хэдэн сар, жил гарын хүнтэй унтахгүй ингээ явах юм бол, тийм. Нөгөө нэг заар гэдэг юм чинь шингэцэн байдаг, тийм. Өөрт нь мэддэхгүй, хүнд мэддэгтэй байдаг тийм үү? Тийм үү чи хүн заавал ханижтэй байх хэрэгтэй, өөрийн биений замыг заавал зохицуулж явах хэрэгтэй тийм үү? Аа, тийм болохоо нэг сайхан мөсгөө байгаа. Одоо яг амдрий гэдээ яриад байгаа. Амдрий гэж яриад байгаа, бараг цуг амдриад байгаа. Аа, тэгээд одоогоор би нөгөө ээж мэждэг ани минутад очиж танилцуулаагүй байгаа. Тэгээ яг одоо ингээд бараг жил гарын цуг амдэрчихлээ. Яг миний төлөө л гэсэн. Тэр хүн юу нэгээд тэр хүний өрөнд тэгэл тэгэл хүний юу нэтгэл алдардаг шүү дээ. Хоёугаар садаад ирэхлээр. Тэгтээ тэр хүн бол мундгаа урд нь амдрал үзсэн. Олон салжсэн шалхан чинь надад чамаас үз дээ. Бүгд шалхан нь надаас. А би тэр солонгос дага их нэрэл өөрчлөхгүй. Тэрнээс 100% өөрчлөхгүй. Одоо миний арай, миний буруу тий. Одоо үргэлж хүний хайр гэж хязгааргүй юм. Миний анхны хайр бол миний охины ээж тий. Уянгаа гэдэг юм байна. Одоо үрд хайртай би тэр үндэ. Тэгсэр нэ давхар бас би өөр хүнд хайртай болоод байгаа. Одоо үрд хайртай. Тэр солонгос байгаа эхнэрээс би дараа таарч марсан ч одоо надаас битгий чирээ битгий айгараа тий. Би ямар ч буруу юм зүм хийхгүй. 100% миний буруу учир одоо чи сайхан амьдрах ёстой. Миний хоёу хүүхдийг сайхан амьдруулах ёстой. Би бол ингэж хэлнэ. Эмхтэн гараа гүйжсэн үү? Ёстойг. Яг арх уудгүй. Амьдрдаа би эмхтэн амьдрдаа гар гүйж үзв. Яг арх уудгүй. Арх уу? Юу нь ярилцсан юм дуусах жага. Хойлоо жоом богинохон хойлоо яриад. Би багта барилдах туртай байсан. Юу нь барилдах туртай. Тийм болго би архиг ёстой чигсэн. Уухгүй гэж. Юус би архин дургу. Барилдахаар архинаас яваж гэсэн. Гүй яах вэ? Нүг барилдаад архи унах чи биний эс үүсээ алдна гэсэн үг шүү дээ, тийм үү? Хүч тамираа алдна гэсэн үг. Тэгээ би нүг чөлөөтө барилдах туртаа, юу нь барилдах туртаа болохоор юу архи дими гэж юусо дотор бодсон байхгүй. Цэрэгс алдагдаад бүр бодсон. Юусо амсч үзээгүй юм. Өөрөө.
Зүгээр ингээд ийшээ буудсан ч нөгөө төхөө хувааж идэг. Тэр аа би нүдөө боох юм байна уу? Нүдөө боох юм уу? За үз. За ингээд чи боочхор юм байна манайха. За болцсон. За одоо бас юу ажиллаа? Манай одоо нэвтрүүлгийн албанаас ийм нүд боох юм авдаг гэсэн. Оо за. За. За ингээд би боочхоо. Энийг ингээд чи. За би нэг хоёр сайхан идэв үзүүлээ. За яа. За тэгье. Юу яана? Би боож өгье. Төхөө. За тэгье. Би боочхгүй бол бас за би босоод ингээд сууч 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 би боогоод их за тэгэхгүй бол өөрөөр харагдаж байна уу тий ингээд за харагдахгүй байна эхэлсэн үү болсон үү эхэлсэн явж байгаа шүү за өөрөө боож игнэ тэгэхгүй бол бас урд нь ингээд ангиччихгүй тий өөрөө тий өөрөө яач ч боох за тэгээ тайлбар вааш хашиг мас ч одоо айгаад шүү аа тэгээ урд нь ангиччихгүй юм архи дарс уухаар уртл хасгаад идэг гэхээс одоо сүултээ За харагдахгүй гоос тээ. Өө юу харагдах вэ? За. За босс. За. Бичих юм уу? За энэ үзийг харж байна уу? За харж. Энэ хүзэн хөрөхгүй заа юу? За энэ хүзэн хөрөхгүй юм уу? Зүгээр яг хөө би богнохноо үзүүлж чадахгүй юу? Жохон нь. За байж гараа. За энэ камер бас харж байгаа. За. За би ингээ холж гээ. За. Надад бол харагдахгүй шүү дээ, тийм үү? За энэ чэсний хүзэр аа. За хүмүүс харуулах. За энэ толгой молгоо ингээ эргэснэ үү? Мөн чи толгойг үзрээ лөө. Толгойг үзрээ. Ямар үзрээ лээ? Зүгээр л цэцэг цэцэг. За зүгээр хамаахгүй. Хүмүүс харуул харуул. Хэлт чинь манайха. Зэ. За би лайвараа баг заага өгсөн дээ нэг. Зэ. За хийлээ шүү. За хий хий. Хүмүүс харуулсан байгаа зү. Харцсан харцсан. За богод нь хийлээ. Зэ. Хоцор мэдлэгч нь. Мэдлэгч нь зэ. За энийг хойдоод. Одоо би гар маранд хүзэр байхгүй шүү дээ тийм үү? За сайн хэлнэ. Болцсон. Болцсон. Энэ одоо энэ түр ардаа тавьчих. Түр ардаа тавьчих. За сайн байли бүгд. Өөрөөс ил бүтсэн. Ямар нөлмөс гартал. Би одоо бас. Ян зүр юм хийчихв гэл амар байна шүү дээ. Цаст. Амар байна. За. Энэ нэг доош хардаг.
За ингээ юусэн. Би яг ингээ хөдлөнгөө барьж чинь заа ёо. За. Таваас доошо, нэгээс дээшээ, нэгээс тавын дотор тоо хэл. 3. 3 удаа үлээ. За, 3 гэсэн тий. 3 дахь мод өөрөө чи харсан мод байгаа. За. Би өөрөө чи 3 гэж хэлээгүй. Би тэр модыг мэдхгүй. За, энэ бол миний төхөөс хэлэв шүү. За. Би бас хэдий дээд зохиоцсон байгаа юм. За. Нэгдэх юмш тийм үү? За, нэгдэх нь 4 байсан. За, 2 дахь нь. За. 3 дахь нь тий энэ хар тий. Тий. За, амьдралдаа алдаж үзэгүй юм алдчих үү гэж. Хэлээч алдахгүй. За. Эдбен дээр бол бардам байгаа шүү. Яг л гарч ирж шүү. Мөн байна, мөн байна. За. За. Нүдтэй боож байгаа бисэд бага хөлсөн шүү дөгн тий. За ингээ. Монголоо ч яаг хамт байл хөвчлөө шүү нэрээ. Өө, ёстой бөөн хөвжөрт. За, дээд доохоор нэг тойл. Ад дээд доор, дээр доор. Дээр. За. Ингээ дарж. Өө, ингээ дарж гэж харч. За, би шууд ингээ нэг үзээгөөц. За. Өө. Би зүгээр харах хэрэгтэй юм уу? Гэ хамаг хамаг. За. За, ингээ байга үзтэй. Гэлээс хараа. Би шууд ингээ тавдаа. За. Тавьсан. Тэм үү? За, дарж. Энэ бол дөрүүж гэсэн тийм үү? Өөр чи гэлийн ус аа тийм. За, наадхаа алдаж болохгүй шүү дээ. Энийг бол энийг харах шүү дээ. За, байж тэгвэл энийг ингээд тавьчи. За. За, тэгвэл хөдсөн солигдож азаартхой тийм бурхан минь ёо. Дөрүүж гэсэн даа тийм. За. За, би ингээд тата тавьчихсан шүү дээ. Харж байна уу? За, наа чи гэлийн ус байгаа. Тийм. Энэ дөрүүж гэсэн байгаа. Тийм. За, одоо гартаа гэлээс үгжэ. Аа, бэж бэж. Зүгээр чи. Доош ингээ харуулсан. Доош харуулсан хөдөлгөөн баг хогоц. Баг баг баг. Хараа. Нугалда тийм үү? За. Уурсан тийм үү? Энэ хүзээ одоо тотнод. Тэгнь. Өөрө харж байгаа үстэй тий. Аа, за. Би бүр ингээ далт хийлээ. Энэ гэлээс бол хэндэ байгаа. За. За, дөрвөн гүсэнд байгаа тий. Тий. Би ишээ татцсан штэ. За, наадхаа үзээ. За, энэ юу вэ? Энэ юу вэ? Энэ юу вэ? За, одоо хүзрээ тоолоод үзээ. Өөрөө заа. Юу вэ? Зөвч тэ сая тэнд юу яасан штэ? Уржагт нарсан гэлээс вэсэн штэ. Бага бага гэлээс бага. Одоо хүзрээ тоолоо 54 үзэр байгаа. Тэд үзэр байдаг лээ. 54 байдаг. 52 байдаг. 52 байдаг. 2 хүн гаргасан. 2 хүн гаргасан шүү дээ, тий? А тэгвэл 52 хоёр хүн мөн бол энэ чинь багчаа өөрөө задлаад ийшээ хийсэн шүү дээ. Би бол мэдэхгүй. Ийм хүмүүс марка хааж энэ нэ. 3 хүн нэ. За, 3 хүн. За, наач чинь дээ. За. За, одоо 52 байх шүү дээ, тий? 52 байх шүү дээ. За, энэ чинь 2 байгаа, тий? За. 52 хүн. Энэ хүн миний тохиолсон. Тэнд юу байгаа? Гэлээс байгаа. За, өөрсдөө нөгөө энтэй адих юм баггүй. За, энийг авах. Бисэд араа үзтээ. За, тэгвэл наадхаа өнийг ирчихсэн. Наадхаа барьж. За. Ингээд яг намайг дуурай. За. Би барьжсэн биз дээ. Хэлээсэн шүү дээ. Асан. Одоо камера удаашруулад хараарай заа ёо. За. Дараа нь юу дуусны дараа. За. Би ямар ч хөдөлгөөн хийгээгүй. Чи гээд би дарцлаа. Ласан гээд юу ч авсан. Тий. Тэгээ чи уурсан тий. За. Одоо энэ намайг дуурай гараа. Ингээд талын. За, ингээд аа тэгээ барьж. Аа, ингээд барьж. Аа. Одоо энэ шүү дээ. Бондын ойм нь уу? Аха. За, дээр нь тавьчих. Ингээ хойд ингээд. Зүгээр л хойд хамаах. Намаа ингээ дуурайгаал. Зүгээр, зүгээр урд хойно аваад хойлчих. За. За, ингээ хойл. За, одоо. Ингээ барьж. За. За. Одоо наасаа бондын ингээ аваад. Хаагаад уу? Мэдээ дээш авчаад аа. За. Энд дэхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. Хайтна уу? Энд байхгүй. Энд давхар шүү. Хм? Байхгүй. Хайт давхар юм болов? Байхгүй. Яа. Ёо. Сэтэтэй юм би яасан чи чи ямар амар юм бэ? Хөөе Монголоо. Ингээд надтай нийлээд яг юу нэг хөгжилтэй байдгийг хүмүүс. Уу, сай гол байхгүй шүү.
Тэр урсан үзэр юу үзэр юм бэ? Тэрийг Гого би ямар ч тоглоом газар ороод ингэж чадна. Хөөе тэ одоо тэр урсан үзэр чи яадаг үзэр? Болгоо энэний нууц хэлж болохгүй шүү дээ. А тэр гарч ирэхгүй үү? Ийм хүн ахаа тоглоомч надаас нууцын асуугаад байгаа байхгүй юу? Би яг үнсэн нууцын зааж өгдөггүй хэлэхгүй. Би тэр тоглоомч гарах арга тиймийн үүдгийг бүгд ингэ ярьж байгаа байхгүй юу? Йой. Тэгэхээр би одоо тоглоомынхаа талаар яриад хөө. Йой. Тэгэхээр ийм байгаа байхгүй юу? Миний бодлоор зөв буруу мэдхгүй. Би хүн ямар ч хүнээс дэмжлэг аваагүй. Зөвл миний жижигэн тарих төгсөлтгсөн. Энэ тоглоомыг ингээд тараагаад ингэх юм бол хүмүүс тоглохоо болох юм байна. Хүм хүм мэдчихэж байгаа шүү дээ. Мэд чинь. Тэгвэл яаж хүмүүс би энэ тоглоомд өөрөө тоглох юм бэ? Тэгэл ингээд болчих юм байна гэж дотороо л бодсон би. Тийм үчи ийм гаргасан байхгүй юу? Тэгэл надаа сайн май тэр бомбо төгрмөр хэрэггүй. Тийм авист юм чи одоо гоё нависа хөгжүүлээд хөцрийн хил бидэг ингээд дэлхийд одоо ингээд те Саймон Коул энэ шоунд ороод алтартай болж байгаа ингээд тэр хөцрийн хийгээд байгаа нэг юм үсээ ингээд нэг дэшэ болгоцсон нэг хятад залуу юм уу та Аз залуу ингээд хүзэр хилбэгээл ингээл уур муур гаргаал. Сайд би яалт хүнд дарж исэн юм да. Би хэмээ хүзэр явсан бол чи энэ ависа харин хөгжүүл. Тоглоомо болоод ависа хөгжүүл. Гоо ингэсэн баггүй. Илбэр явсан бол Монголоо солиорох хэсэг ганц юм. Би энийг тоглоомлоо нийлүүлсэн баггүй. Тоглоом илбэрийг хослуулаад ачихгүй юу? Чи ависаар яв яв. Наадах чи мундаг ависа нэ бурхан. Амар юм бэ. Чи наадах ёстой хөгжүүлээ тань чи жинхэнэ ависа хөгжүүлээ. Ийм болохоор надтай 21 аймгийн хаанч хинч таарсан юусо өөдөлгөө. Өөдөхгүй. Би Монголоо бас ер нь өмнө нь Беларусын дээр тоглож байсанаас ч болсон юм уу? Бас яг нэг тэгж чамайг нэг яг бүр ингэж нэр гоёр хүлээж аваагүй эхлээд бол. Би өөрөө өрсөн шүү дээ. Гэхдээ яг юу яах нь вэ гэдэг чинь сонирхолтой байсан. Аа тэгтээ бас Авестиг хувьд бол чи үнэхээр Авестиг. Саний хэлбэлэг бол үнэхээр алж ийн сайн байна. Тэгэхээр чи Авесаа хөгжүүлээрэй гэж найзсан өсмөрөө. Тэгээд за. Нэвтрүүлэх хамгийн сүүлийн асуулт. Батсуур буюу Монголын амьдралдаа хийжсэн хамгийн зөвүүн алхам юу байсан бэ? Буруу талаараа зөв талаараа юу? Чи өөрөөр ойлгоо. Чи буруу талаар нь илүү зөв юм байна уу? Гоё талаар. За, буруу талаар нь ярих юм байхгүй мэнэ. Тэгэлгүй амьдралдаа би том алдсан юм чинь. Тэгээд алдсан. Алдсан чи ярих юм юу аа? Хамгийн зөв нь ингэж зөв юм байна гэхаараа. Бүгүүдүүд нь марш тагт гэх өвцөөр бүтгэл хийлгдэг байхад би хийлгэж яваа да. Би 40 төрийг гүгээд хизөөл хизөө зогсоогоод газ өмсүүлээд 100 м газ өмсдөг бол би 200 м өмсүүлээд тэгж яваа да. Адилхан шин зэрэг. Миний хамгийн амьдралдаа зөв хийчихсэн юм. Адилхан шин зэрэг шүү дээ. Би юу төсөөлөөд ч гүцэгчээд тэгж цэргүүдүүдтэй тэгж уран бодоочгүй. Зөв их хүмүүс юм албаа айл гэж явсан. Би миний хамгийн зөв алхам тэр. Тэг хизээч үхэн хөлтлөө мартах. Гоё дурсамжтай чи. Тэгээ дурсахтай. Эх хүн албаа хата тэр дурсахтай аа нэг юм мундаг байгаа байхгүй. Аль би маш тагтдаг шүү дээ тэр чинь. Тэж тээ. За баярлалаа. Тэгээд өнөөдөр зүтгүүлэгч мань ирсэнд тэгээд Монголын бас энэ покер мөрөд тоглоомыг ийм ерөөхдөө төрөн бас харсан баг те надад одоо түүц пүл өгөөл өөрөө дотхын бонго авчичихлээ покер авчичихлээ тэгэхээр би бас итгэхгүй байсан тэгж одоо хүн яг тэгж үрдэг юм уу яадаг юм гэдэгт юм итгэхгүй байсан тэгээд бас яг илб талаараа явах юм бол их авиас би Монголд байна гэж харж байна бас хүү хар ажил хийгээд байхгүйгээр авиасаа хөгжүүл дуртай мэй хийгээд тэрүүгээрээ мөнгө олоод те бас амжилт гарах боломж байгаа гэж би харж шүү тэгэхээр мөр тоглоом юм шиг яг шудраг энэ ч бас шудраг шүү дээ яг илбээрээ хүмүүс баярлуулад те илүү тэр мөнгө бол бүр аз жаргалтайгаар чамд ирнэ гэж би харж байгаа. Тий, тий. Тэгээд энэ Zebra International-ийн гоё гарын бэлгийг Монголд өгье. Тэгээд энэ P байгаа. P-ийнтер бол хаяа уух уу? Уухгүй юу? P-ийн уухгүй шүү дээ. За тэгээд найз нөхдөдөө ч юм уу гөр энэ одоо сайтаа гоё ногоон цай байгаа шүү. Тэгээд Оросоос ирдэг одоо юм хэд Оросоос импорт одоо экспортлж орж ирдэг ийм гоё цай байна. За тэгээд энэ Zebra International-ийн бэлгийг за стаа байна. За тэгээд маань нөтрүүлсэн маань ирсэнд баярлаа. Монгол цагийн ажил амжилт хүсье. Тэгээд бас юм аа зогсоохгүйгээр залуучуудыг энэ мөнгө тоглоом гэдэг зүйл орж мөнгө алтхаас өмнөөс урьдчилан сэргийлүүлж байх явж байгаарэ гэж би хүсмээр байна. Тэгээд амжилт хүсье. За баярлаа. Баярлаа. Юу н цааш дээр байгаль явна да. Илбэр чи үзэл би үнэхээр гайхлаа. Үнэхээр шокнд орлоо. Сая би дууссан. Дуусаагүй байна. Үнэхээр шокнд орж шүү. Үнэхээр амар авис шүү. Тэгэхээр хөгжүүлээрэ. Гэхдээ тэгэн намта таарсан хүм хүм юм зөө ийм л хөгжилтэй байдаг байхгүй юу? Эсвэл гоё юм байна. Тэгээ өндрийн маань нэвтрүүлэгт Монголоо буюу Батсуур оролцлоо. Тэгээд хөзрийн тал дээр бас их авистай зал байна. Өмнө мөрөд тоглож авдаж явсан. Өндрөөс эхлээд ер нь ингээд жилийн өмнөөс тоглохоо болсон юм хүн байна. Тэгээд нэвтрүүлэгт маань заавал олон талын хүн орох албагүй. Өнөөц сонирхолтой одоо энгийн тэ заавал олон танигдаг өдр хүмүүсийг би нэвтрүүлэгтээ бас уурж оролцуулах хичээдэг. Тэг учраас өнөөдөр нэвтрүүлэгт хамтдсан та бүгд баярлалаа. Зөвөн ток шоу байла. Дараагийн дугаараар ирэх үйлчлээ. Баяр та. Баяр та.